За. Өнгөрсөн хугацаанд хотын сүмдэр маань нэлээд эрчимтэй сургалтууд хийгдсэн байгаа. Тэгээд надаас энэ тохиолдлын зүйл биш гэж бодогдсон сүнсэнд маань юу гэхээр мон пастор манаас бид нар ирж эхлээ сургалт хийсэн. Тэгээд нэг 7 хоногийн дараа Филипп пастроос гурж ирээ сургалт хийсэн. Өнөөдөр бурхан энэ үндэстэнд ямар нэгэн зүйлийг бүрэмхээр хийхээр шийдчихжээ гэж харсан байгаа. Юу гэхээр бурхан өөрөө хүмүүсийг бүр маш эрчимтэйгээр ингээд бүр ингээд сургаж байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө өнгөрсөн жил нөгөө Филипп пастрын нөгөө сургалтын дээр хэлэгжсэн өксүүд бас надад их санаанд орсон та. Юу гэхээр нөгөө сургалт болон зааварчилгааг анхаарахгүй орхиж ерөөсөө болохгүй гэсэн. Тэгээд нөгөө сургалтынхаа сэдвүүдийг сонсож тэр үг надад бас айгүй хэлэгдэжсэн байгаа. Тэгээд үнэхээр бурхан энэ үндэстэн дээр маш том зүйлсүүдийг хийхээр шийджээ. Тэгээд юуны түрүүнд төрүүлэн гүгчдийг энэ сүмд үнэхээр бурхан бэлтгэхээр шийдэж. Тэгээд маш эрчимтэй бидийг сургасан. Сургалтуудаа бүгдээрээ дахин эргэж хараарай. Тэгээд тэндээс бидэнд бас илүү наривчлалтай үгсүүд бидний зүрхэнд ирэх болно. Тэгээд өнгөрсөн 7 хоногт бас Содастрын маань номлолын дагуу би бас Марк номыг уншсан байгаа. Тэгээд тэндээс бас хэдэн зүйлсүүдийг өөртөө одоо надад ирсэн үгсүүдээ бас та нарт хуваалцмаар санагцсан. Тэгээд энэ нөгөө сургалт болон зааварчилгааг даах нь маш чухал гэж Филипп пастрын хэлсэн тэр үгсүүд бас энэ удаагийн юм дээр надад дахиад хэлэгдсэн байгаа. Үг бол бидний хувьд маш том зэвсэг юм аа. Маш том зэвсэг. Бидний дотор хэрвээ үг байхгүй байх юм бол илчлэлт, илэрхийлэлт, иш үзүүлэлт бидний амьдрал байхгүй байх юм бол бид хаанчлалыг энэ газар дэлхийд буулгах ямар ч боломжгүй юм аа. Тэгэхээр үнэхээр үг бол бидний маш том зэвсэг. Энэ зэвсгийг бид үнэхээр хоёр гартаа сэлэнтэй хүн шигтэй маш сайн сурамгаа ашиг сурах хэрэгтэй байна. Тэгээд энэ Марк номыг уншсан бас надад юу мэдрэгдсэн бэ гэвэл өмнөшгөө өмсөж чадахгүй болсон байна. Өмнөшгөө би юмсуудыг ойлгож хүлээж авч чадахгүй болсон байна. Өмнөшгөө би амьдрах боломжгүй болсон цаг үе байхгүй. Бид өмнө нь бол Библийг уншаад би ингэж бодсон. Библийг уншаад надаа ингээд ирсэн илчлэлт илэрхийлэлтэнд би амар баярлаа. Тэгээд нөгөө суурилсан сүний дээдлийн тэр өрмийг аваад идсэн. Доор сүйд нь юу байгаад би мэдхгүйгээр ингээд зогссон байх үедээ гэсэн тийм юу надад ирсэн байх үг. Тэгэхээр би үгийнхаа бүр гүнлүү нь явах хэрэгтэй байна. Тэгээд бидний өмнө үнэхээр үгэнд үнэхээр гаршиж биднийг үнэхээр сургаж байгаа төрүүлэн гүгчд байгаа шүү дээ бид нар. Jonathan David байна, Филипп пастор байна, манай хоёр пасторууд маань байна. Тэгэхээр бид нар үнэхээр тэр үгийн хүмүүс болох хэрэгтэй байна. Бид хувь хүнийг бүр үгийн бүр гүнзгий тэр одоо илчлэлт илэрхийлэлтүүдийг одоо алмаа зэрнүүдийг бид олж авч сурах хэрэгтэй. Тэгээд энэ Марк номыг уншаад надаа энэ дээр бас 4-р бүлгийг тэр гаргая. Марк ном дээр эхнээс нь ахуулаад нөгөө юу гарч байгаа тань сайн мэдэх байна. Тэгээд энэ 4-р бүлэг дээр болохоор 4-р бүлгийн 24-р ишлэлээс уншъя. Тэр тэдэнд та нар сонсож байгаа зүйлээ анхаарах тун. Өөрсдийнхөө хэмжээний жишгээр та нар хэмжигдэх болно. Нэмж өгөгдөгч болно. Учир нь хэд байна түүнд ихээр өгөгдөн. Хэд байхгүй байна түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана гэв. Тэгэхээр яг бидний дотор хэрвээ үг байхгүй байх юм бол тэр бурхнаас ирсэн илчлэлт илэрхийлэлт байхгүй байх юм бол бидэнд өчүүхэн байсан нь хүртэл авагдчих нэ. Бид нөгөө нэг гүн суулгадах тэр үүрэгтэй байх хэрэгтэй. Тэр үг үнэхээр бидний дотор өдөр болгон бид бурхнаас тэр илчлэлт илэрхийлэлт өсүүдийг авсаар байх юм бол тэр авсныхаа хэмжээнээс бүр илүү их өгөгдөн гэж байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр бид нэр нээлттэй Тэнгэрийн үед амьдарч байгаа. Бид нар үнэхээр аз завшаатай хүмүүс бас ингээд би Марк номыг уншиж Есүсийн амьдарсан амьдралын өдөр тутмынхаа
би ингэж уншаад тэгээд тэр нэг хэдийн юм бичиж авсан байгаа. Тэр нь юу гэсэн бэ гэхээр Есүс өөрөө бурхан байсан. 100% бурхан. Бурхантай бүр биднээс өмнө амьдарч байсан. Тэр түүнтэй мөнхөд байна. Гэхдээ тэр Библиэлд ингээ харахад ууд гарч залбирлаа. Бурхан эцэгтэйгээ залбирах зөвхөн түүнтэй хоёр дахь байх тэр цаг түүнд маш хэрэгцээтэй байсан байна. Тэгэхээр бид бүр их хэрэгтэй гэсэн үг. Бурхантай мөнхөд байсан тийм хэрэгцээ байсан гэж газар дэлхий дээр бидэнд бүр их хэрэгцээ байна гэсэн үг байна. Энэс энийг бид олж харах хэрэгтэй. Тэгээд тэр маш их аялдаг байсан. Тэгээд завид сууж аялдаг байсан. Айгуу сонирхолтой. Яагаад би нэг урд нь хардаггүй байсан юм болоо. Нэг эргээс нөгөө ирлээ. Тэгэхээр бүгдээрээ Есүс шавнараа завид бэлдэг. Намайг энэ сургаалыг заагаад дуусгад би энэ хүмүүст ингээ бүчүүлэхгүй тул та нар завид бэлэн байлгах ёстой. Тэгээд завид суугаад голыг гатлаа. Нөгөө ирэг дээр очие. Тэгээд завид дээр байхдаа би боцсон байхгүй. Есүс 12 шаваад завин дээр маш яг түүний бүрэн хяналтанд орж байгаа байхгүй. Яагаад гэвэл өөр хийж байхгүй. Завин дотор зөвхөн Есүс өөрөө дагалдагч нартай. Тэд өөрөө дагалдагч нарыг бас ингэж одоо вакуумчилсан орчинд сордог байсан байна. Тэгээд Есүсээс өөр хийж найдахгүй. Тэгээд бидний амьдралд янз бүрийн тийм хүч одоо тэр завин дээр суух нь бас маш чухал байгаа байхгүй юу? Яагаад гэвэл маш олон хүнийг тэр эдгэж исэн өдөр болгон маш олон өвчтөн шаналж зүдэрсэн хүмүүс түүн дээр ингээд бүр өөр хотуудаас бүр ингээд ирж исэн гэж байгаа байхгүй юу? Тэр Галилеас, Иерусалимаас, Юдагаас гэх тэгэхээр тэндээс ирж байгаа өвчтөн хүмүүс Есүс үйлчлээ. Тэгчээд өөрөө хүмүүсийг аваад завин суугаа явуулсан. Тэгээ завин дээр бас их олон болсон шүү дээ. Та нар мэдж байгаа тийм үү? Салхилсан, шуурга игцэн. Тэгээд тэд Есүстэй хамт байгаа гэдэг мартсан байгаа. Йоо амар олон хүнийг газар дээр шүү дээ. Газар дээр далаа дээр одоо усан дээр биш. Газар дээр хүмүүсийг үхэгснээс арилуулж ирсэн. Өвчнийг нь эдгэж ирсэн. Тэр Есүстэй байгаа гэдгийг завин дээр суучаад яга мартсан болоо. Тэг ягаад мартаад байгаа болоо. Тэдний нүд нэгдэг байсан болоо. Тэр завин дээр ч тэр газар дээр ч тэр яг л адилхан эрх мэдэлтэй гэдгийг шавнар олж хараагүй байсан байна. Бас Есүс нөгөө усан дээр алхахтай шүү дээ. Усан дээр алхаад тэгээд шавнар нөгөө нэг завиас сэлүүртэй хамаг хүчээрээ сэлүүртсэн ч тэрийг нөгөө тэд нар чадахгүй байсан байхгүй. Тэнгүүд Есүс өөрөө явж атсан. Завин дээр очихын тулд юу яагаад нуурны мандалтайг нэг яваад авчихсан. Тэнгүүд нөгөө дахиад Есүсийг энэ чи Есүс биш ээ. Энэ чи хий үзэгдлээ гэсэн. Үнэхээр гайхалтай. Тэгээ би бүр гайхаад яагаад ингэ би бодохдоо би яаж бодох байсан болоо гэж бодсон байхгүй. Тэгээд бас сонирхолтой нэг зүйл нь юу вэ гэхээр Есүс завнаас буугаад тэр газар дээр очиж зүгээр захирдаг байсан. Эрх мэдэлтэй нэг юм байсан. Тэр зүгээр чөтгөрөө түүнийг өөрөө таньж ирээд та бинийг тий зовоогооч гэж гойдог байсан. Тэгэхээр үнэхээр тэр хаач ямар ч газар эрх мэдэлтэй нэгэн байсан. Тэр очсон газруудаа үнэхээр эзэлдэг байсан. Түүний гიშгсэн газрууд үнэхээр хөдөлгөөнд ордог байсан. Сүнсний хувьд тэгээд өвчтөний хүмүүс нь идэж чөтгөрч эзэмдүүлсэн нь чөлөөлөгддөг байсан. Тэгээд тэр синагогт явж сүмүүдэд тийм үү очиж сургаал заадаг байсан. Тэр маш сайн тэр Библиэлд байгаа байхгүй Мартнаг ингээд уншаад арай өөр нүдээр надад уншигдсан байгаа. Тэгээд синагогт би заах хэрэгтэй байна. Тэгээд тэр газруудаа тунхагласан байгаа байхгүй. Ерөөсөө зүгээр зарлан тунхагласан. Хаанчлал ирж байна гимш. Ерөөсөө тэр зарлан тунхагласан. Сургаал заана гэхээс илүүгээр зүгээр хаанчлалыг бүр энд аваад ирчлээ шүү би. Та нар хүлээж авах нь ав. Сонсох чигтээ сонсоо хүлээж ав. Яг одоо хаанчлал ирж байна гэх. Тэгээд Есүс хүмүүст үйлчилдэг байсан гудамжинд бас Есүс хүмүүсийн гэрт очиж зочилдог байсан байгаа байхгүй. Тэгэхээр
яг л энэ амьдралын хэм маяг одоо өдөр тутам түүний хийжсэн энэ үйлдэлүүдийг харахад бид нар ч бас яг ингэж амьдрах боломжтой. Хаан ч ямар ч үед. Тэгээд одоо завь гэдэг чинь одоо бидний хувьд сүм байж таардаг байхгүй. Бурхан өөрийнхөө сүмд хүмүүсээ бэлтгэж, төрүүлэн гүйгчд болгож тийм үү? Тэгэхээр бид өөрсдийнхөө хаан байгаа салбартаа төрүүлэн гүйгч байх бүрэн боломжтой байна. Яагаад гэвэл бидэнд маш гайхалтай амийн өгсүүд байна. Тэгэхээр хэдэн нэг сарын өмнөөс миний дотор нэг тийм итгэл бүр ингээд намайг бүр би тэр асуулт зүгээр нэг тийм өгүүлбэр ороод ирсэн миний дотор. Тэгээд би бүр тэрнээс өөр юм бодож чадхаа болсон. Юу гэхээр Христээс хойш одоо ч 2019 он. Тэгэхээр Христ үхээ дахин амьлаад мөнхийн улс руу явцсан. Түүний алдар өмнөхөөсөж агуу их Библиэлд байдаг. Тэр агуу их алдартай тэр хүчрхэг амьаа миний дотор хийсэн бол тэр амь намайг бүрэн гүйц залгих юм байна. Миний дотор юу ч юм үлдээхгүй болчихно. Тэгэхээр би ингэж одоо миний дотор нэг юм гараад би өөрсдөд яс дуустахгүй юм бэ гэхдээ заримдаа биднэрт нэг тиймэрхүү үе байж шүү дээ. Тэгэхэд ерөөсөө тэр бодлыг бүр сарниулж байгаа байхгүй. Үнэхээр дахин амьлсан хүчрхэг одоо бүр түүнийг үхэлж дийлээгүй тэр амь миний дотор байгаа юм бол тэр амь намайг угаас залхихаас өөр аргагүй юм байна. Иесусыг үхэлж залхиж чадаагүй шүү дээ. Тэр өөрийгөө Бурхан эцэгтэй сүнсээр даатгсан байхгүй. Тэгэхээр бид яг ийм ялгуусан амьдралаар амьдрнаа. Тэгэхээр үнэхээр тэр амь биднийг залхих юм байна. Тэгээд тэр нь бүр ингээд миний амьдрал өөрчлөгдөхөөр бусдад нөлөөлөх тэр нөлөө бий болох юм байна. Тэр нөлөөл бас үнэхээр агуу хүчтэй байх байна. Яг гэвэл миний дотор үнэхээр тэр бүр дахин амьдсан Христийн амь байгаа бол бүр яг тийм ялгуусан амьдралын хэм маяг бусдад нөлөөлнө гэсэн. Тэгэхээр энэ намайг бүр амин зориулсан. Тэгэхээр бид нэр босгоо өнөөдөр тэгээд түүнд үнэхээр бидний дотор байгаа тэр амийн төлөө тасралтгүй өөрсдөө илчлэлт илэрхийлэх төлөө түүнд талархъя. Тэгэхээр бид ерөөсөө зогсох гэсэн, ухрах гэсэн үгс бидний амьдрал, бидний үгсийн санд ерөөсөө байхгүй байна. Тэгэхээр бүгдээрээ өнөөдөр Бурхны өмнө үнэхээр талархаж байна. Тэр учраас бид нар талархаж байна. Хотын сүм бол үндэсний өмнө мандалын гүгч юм аа. Хотын сүм Христийн бие, Монголд байгаа Христийн бие дотор мандалын гүгч юм аа. Бид нар өөрсдийн амьдралыг мандалын гүгч шиг. Бид нар энэ хот дотор мандалын гүг болно. Энэ үндэстэн дотор мандалын гүг болно. Бид нар энэ үндэстнүүдийн дотор мандалын гүг болно. Итгэл үнэмштэй дүүрэн байна. Итгэл үнэмштэй атеист байна. Нэг хийсэн ба. Хатаа хамтж ажиллах хэрэгтэй. Яагаад шитрах тасалхаа авдагч байхгүй. Халелуя. Таны нэрд өгдөг бүхэн сүтэр болно. Таны нэрд өгдөг бүхэн сүтэрч таныг эзэн гэж ам бүхэн хүлээн зөвшөөрөх. Учраас бас та бидэнд юу бүсээ хөв тайлбар бэлдсэн учраас бид нүуний хоосон гэхгүй бид таны нэг үсийг хоосон өнгөрөхгүй. Халелуя. Үгүй лаатар магтаал бидний ариун гурвалд орших болтугай. Үгүй түн байх болтугай. Үгүй бишиг түн байх болтугай. Халелуя гэж хашгирч байхдаа бид нар дайнд орж байгаа гэсэн. Амен. Гэтэ бид нар айдгүй. Бид нар
Харин бид нар олон хүүгүүдийг түүнд авчих болно. Бид нар олон хүүгүүдийг түүнд авчирч болно. Маш олон хүүгүүд бий. Бүх дэлхийн түүний алдраар дүүргэсэн. Та нар эдийн тойрны хардаа өөрсдөө. Бид нар цөөхөлт нэр шиг харагдаж байна. Бид нар үнэхээр хийж чадна. Бидний хідүүлээ авах намаагүй. Тиймээс цаа. Бид нар бол Есүстэй зөв зарим дээр олсон ч тийм. Зарим дээр бол 13 хүнээс илүү орохгүй байсан. Би Марк номыг уншиж байхдаа энэ завийг бодохоор бүр үнэхээр одоо ч гэсэн инээд байна. Бид нар завин дээр суу болгондоо асуудалд ордог байхгүй. Завинд суу болгонд тэдэнд ямар нэгэн асуудал тулгардаг. Айгуу санаа. Завинд суу болгонд гайвал шуурдаг. Яг л завин дээр сууж хахад хамгийн үхэх магадлал өндөртэй байдаг байхгүй. Яавал тэрийг мэддэг. Яг л бид нар буцаад бүчаад бид нар усан дээр бүч чадахгүй шүү. Тэм учраас яавал бодохдоо бүцээ. Эрэг хол байна. Тань усан дээр байна. Тэр химийн шуургуудыг дэгдэг. Харин Есүс эсвэл босч ирээ шуургыг намдаадаг загнаад. Загнахгүй шүү зүгээр намд хэд намдаж байгаа байхгүй. Загнах шаардлагатай. Бид нар загнадаг байхгүй юу? Эсвэл Есүс байхгүй байвал тэр зүгээр усан дээр яваад. Үнэн асуудалтай. Марк ном гайхамшигтай. Би одоо Маркийг уншичаад дараад нь Матайг уншиж гэж бодож. Би миний Маркийг уншиж эхэлсэн зорилго болохоор би зүгээр түүнтэй хамт өдөр болго амьдарч үзэх юмсан гэж бодсон. Түүний амьд дэлхий дээр амьдарч байсан ялангуяа үйлчлэлийн ном жилүүд. Тэр яадаг байсан болоо. Тэр өглөө босоод яадаг байсан. Бүр одоо сониуч юм да. Бид нар хажуу айл яаж яага хэрэгтэй юм бэ санахаас илүү юм санаж байгаа юм. Бид нар өнөөдөр маш чухал зүйлсийн талаар бас тунхаглаа. Энэ бидний маш чухал дахиад Марк номоос уучлаарай. Бид бусад ном Библийн бусад бүлгүүдийг уншиж байгаа хүмүүсийг ерөөсө буруу гээгүй уншсан хэвээрээ л байгаа. Зүгээр Марк ном бол одоо ээгийн хэлдэг бол яг үний юм а. Би ээгийн ярьж байгааг сонсож байхдаа барыг сандал дээрээс өвсөн юм байна. Яагаад гэвэл нэг сүнс ажиллаж байгаа үед нь айгүй гэлзүү шүү дээ. Би зэмүүдийг юус ажиллаагүй ээгийг би ч гэсэн гэж байна. Тэд нэрээ Есүс дагалдагч зав гэж ингээл хэрэггүй. Үнэн гэцүүтэй. Загрихмтай бодож байгаа юм шиг байнга асуудалтай байна. Марк номын 10 дугаар бүлэг. За энэ бол биш 10 биш явуулчихлаа 12 үссэн байна. 13 шүү. 13. За энэ бол мэдээж хэрэг 13 дугаар бүлгээс өмнөх бүлгүүд дээр гарч ирсэн үйл явдлаас ялахгүй өөр байна. Гэхдээ юу н асар өөр байна. Энэ 13 дугаар бүлэгдэр бид нар Есүсийг төвтөн гол төвтөн Есүс байнга хүмүүсийн төвцөг байсан. Надад тулах цэг өгөөч би ертөнцийг эргүүлээ гэж агуу үг өгдөө шүү. За тэгвэл Есүс тулах цэг юм байсан. Тэр түүнийг тойрол бүх цунами, бүх хар салхи өргөдөг байсан. Тэгээ Есүс энэ 12 дагалдагчтайгаа ярилцж байгаа. 12 дагалдагч сүмээс гарч ирснийхаа дараа энэ дуган бол бидний яриад байсан нөгөө агуу Херод биш үү? Агуу баахан ялах хүмүүсийг нялдаг гар биш үү? Түүний барьсан сүм. Тэгээ би агуу Херодын одоо тухай баримт киног бас үзлээ. Миний нөгөө сониуч зам чиг хөдлөө. Филипп пастрыг хэлэнгүүт баримт кино нэт юм байна. Тэгээ агуу Херод болохоор зэрэг яагаад агуу гэж нэрлэгдсэн бэ гэхээр тэр хүн хаанчилж байхдаа Израиль үндэстэн дотор одоо хүртэл Эрдэнэтэд яаж ингэж барьсан болоо гэж гайхширдаг 3 том барилгыг барьсан. Нэг нь болохоор уулан дээрх бэхлэл тот. Нөгөөх нь болохоор далайн иргэдэх бэхлэл тот. Нөгөөх нь болохоор зэрэг сүм. Соломоны сүм чинь алгуулсан шүү дээ. Та нар мэднэ те? Небухаднецар ирээд нэг чулуу нөгөөн дээр нь давхарж үлдэхээргүй болтол бүгдийн тоноод чулуу болгон дээрх эрдний чулууг нь түүж аваад тэгээ яваад байсан. Юу ч үлдээгээгүй бүх сав суулгыг аваа явуулсан шүү дээ.
Дараа нь эргүүлж өгсөн. Тэгээд Херод болохоор агуу Херод болохоор тэр барилгыг дахиж барьсан. 46 жилийн турш барьсан гэж даглагч нарын амнаас гардаг тийм. 46 жилийн турш энэ барилгыг барьсан. Тэгэхээр агуу Херод бол овоо олон жил хаанчсан гэсэн үг. Түүний тэр барьсан барилгууд ялангуяа далайн хэрэг дээр барьсан барилгуудыг цутгасан байдлыг харах юм бол одоо манайх ч нэг цутгадаг штэ барилгыг тийм цутгадаг гэж цутгах гэж ярьдаг үстэй нөгөө зэм цутгадаг тийм. Тэгээд тэгж барьсан тэр цутгалтыг нь бол эрдэмтэд одоо хүртэл гайхдаг. Яагаад тэр бүх цутгамлууд нь далайн ёроолд орцсон юм байна. Тэгээд далайн ёроол руу очиод тэр яаж одоо тэгээ ямар ч технологи, ямар ч машин, механизм хөгжөөг байгаад ингэж цутгаж чадсан юм болоо гэж гайхширч үздэг юм байлээ. Барилц кинон дээрээ гарч ирсэн. Тэгэхээр би яагаад энийг ярьж байна гэхээр агуу Херод агуу барилгач юм байсан ба. Агуу барилгач. Тэр маш сод ухаантай байсан нөгөө барилга барихтаа юм хийхдээ. Тийм учраас тэр үедээ агуу Херод гэж нэрлэгдсэн байна. Мод дүүжлэн тэр маш одоо эмгэгтэй хүн байсан, өвчтэй хүн байсан, сэтгэл мэдрэлийн талаар эрүүл бус хүн байсан. Тийм учраас ямар эрүүл хүн л тийм ээ олон ял хүүхдийг алах тийм. Тэгээ тэр хүн хамгийн ойрын хамгийн хайртай хүмүүсээ л алдаг байсан. Их сонир. Хамгийн хайртай эхнэрээ, хайртай эхнэрийнхээ ээж, хайртай эхнэрийнхээ дүү алдаг тийм. Одоо мэдрэлийн гажигтай тийм хүн байсан. Тэгэхээр энэ хүний барьсан барилгыг гарч ирээд дагалдагч нар яасан бэ? Бид нар мэдээж энэ барилгыг өдөр болгож хардаг байсан байж таараа шүү дээ. Гэтэ Есүс тэр дугуйн дотор бүх юм болж гарч ирж байгаа юм. Өмнөх бүлгүүдийг бид харах юм бол. Тэгээ гарч ирээд дагалдагч нар өөрөө ирэхгүй дуу алдсан. Эзэн энэ нэр ямар агуу барилга вэ? Яаж ингэж барьд юм бэ? Бид нэр Палалумпурыг 2 ихэр цамхаг дээр очсон. Дотор ч авсан. Дотор нь бүр айгүй гоё далайн усан аквариум байдаг шүү дээ. Далайн том халим ч арга нөгөө юу махчин загсан дээр яваал тий. Хүн тэрийг хооллол. Яаж барьсан бүгд? Бүр үнхээр гайхалтай. За тэгээд ямар агуу барилга вэ гэсэн. Агуу Херодын барьсан агуу барилгын нэг нь байсан. Есүс тэдэнд хэлсэн тийм ээ энэ бол үнэхээр агуу юм. Гэхдээ чулуун дээрээ давхарч үлдэхээргүй нурах тийм өдрүүдийг би харж байна. Харин уншиж байна. Есүсийн сүмээс гарах үед шав нарын нэг нь багшаа хараач ямар том чулуунууд вэ? Ямар сүрлэг барилгууд вэ гэхэд Есүс түн. Чи эдгээр агуу барилгуудыг харж байна уу? Нэг ч чулуу нөгөө чулуун дээрээ давхарлагдаж үлдэхгүй бүгд нурах болно гэсэн. Газар ярингууд Есүс шууд тэнгэр ярьж байгаа байхгүй. Сүмийн эсрэг талд байдаг чидүүн уулан дээр Есүсийг сууж байхад нь Петр, Яаков, Иохан, Андрей нар тусгайхан түүн рүү ирээд асуусан байна. 12 дагалдагч байсан тийм ээ? 12-аа гарч ирсэн. Нэг нь асуусан. Гэтэл Есүс тэдэнд энэ үнэхээр агуу барилга юм аа. Гэхдээ юу ч болтлоо сүрнэ. Гिचээд яг сүмийн эсрэг талд байдаг гуг гатлаад уулан дээр ч суудсан. Тэр 12-оос 4 нь үнэхээр сонирн болсон зочилдсон. Хүчтэй гэсэн. Энэ том барилга яаж нураах юм бэ? Бидний бүр нэг чулуу нөгөө чулуун дээр ч үлдэхгүй гэж. Тэгэхээр бүгд хэмхэрнэ гэсэн. Энэ ямар сони юм бэ? Эзэс ч асуух уу? Яг хизээ юм болоо. Бидний амьд байх хугацаанд юм болов юу болох юм болов? Хоорондоо ярилцсан баг тийм ээ. Тэгэнгүүтээ юусаа очиж асуусан. Тэгээ хурж ирээд асуусан. Хизээ тийм юм болох юм бэ? Тэр бүхэн биелэгдэх үед ямар тэмдэг бий болох вэ? Бидэнд хэлээч гэв. Есүс тэдэнд. Та нарыг хинч төөрүүлэхгүй тул та нар болгоомжлох түн. Олон хүн миний нэрээр ирж би бол тэр гэж хэлээд олон хүнийг төөрөлдүүлнэ. Та нар дайн болон дайн дажны сураг чимээ сонсоод үгүй. Тэдгээр нь болох ёстой юм. Харин энэ нь хараахан төгсгөл биш ээ. Учир нь үндэстнийхээ эсрэг хаанчлалынхаа эсрэг босноо. Олон газар хөдөлтүүд болно. Бас үнсэлдэнгүүд болно. Эдгээр нь төр хөвгөлтийн зөвхөн эхлэл юм. Харин сэрэмжтэй байх тун. Учир нь хүмүүс та нарыг шүүхэд тушааж синагогуудад та нарыг ташуурдна.
нар миний төлөө гэрчлэл болон захирагчд хаадын өмнө зогсох болно. Эхлээд сайн мэдээ бүх хүмүүс бүх үндэстэн тунхаглагдсан байх ёстой. Тэг та нарыг барьж тушаах үед юу хэлэх тухайд урдаас бүү санаа зовоо. Харин тэр цаг та нарт юу өгөхөн түүнийг хэл. Яагаад гэвэл яригч нь та нар бишээ. Харин ариун сүнс юм аа. Ахан дүүгээ эцэг нь хүүхдээ үхэл тушаана. Хүүхдүүд нь эцэг гэхээ эсэргүүцэн босож тэднийг ална. Та нарыг миний нэрийн төлөө бүгд үзэн ядах болно. Харин эцсийг хүртэл дэвчсэн хүн аврагдах болно. Харин та нар жигшүүрийн бузар юм байх ёсгүй газараа байхыг харуул. Тэр үед Иудад байгаа хүмүүс уус руу зүтгэв. Байшингийн дээр байгаа бүү бүүг эсвэл гэрээсээ ямар нэг юм авахар бүү орог. Талбайд байгаа нь хувцас авахар бүү буцаг. Харин тэр өдрүүдэд жирэмсэн эмэгтэйчүүд болон хөвгүүл хөвгөлтэй эмэгтэйчүүд золгүй яг. Гэвч энэ нь өвөл тохиолдохгүй тул залбирахтун. Юу гэвэл тэр өдрүүд нь Бурхны бүтээсэн бүтээлийн ихнээс өнөө хүртэл болоогүй. Мөн дахиж хизээж болохгүй тийм гай гамшигын үе байх болно. Хэрэг эзэн тэр өдрүүдийг богиносгойгүйсэн бол нэг ч махан бие аврагдахгүй байх байсан. Харин тэр сонгосон хүмүүсийнхаа төлөө тэр өдрүүдийг богиносгосон юм аа. Хэрэг хин нэгэн та нарт харагтун Христ энд байна. Эсвэл хараач тэр тэнд байна гэж түнхүү идэг. Учир нь хуурамч Христүүд болон хуурамч иш үзүүлэгчд гарч ирж хэрэг боломжтой бол сонгогдогчдыг төөрөлдүүлэхийн тулд тэмдгүүд болон гайхамшгуудыг харуулах болно. Харин болгоомжлогдсон үзэгдэн би та нарт бүхнийг урдаас хэлсэн. Харин тэр өдрүүдэд тэрхүү гайхамшигын дараа нар харанхуйлж сар гэрэлтэхгүй. Одод тэнгэрээс унаж тэнгэрдэг хүчнүүд сэгсрэгдэх болно. Тэгэхэд хүний хүү агуу сүр хүч алдрын хамт үүлэн дунд ирэхийг та нар харна. Тэгэд харна. Дараа нь тэр тэнгэр элч нарыг илгээж өөрийн сонгогдогчдыг дэлхийн хамгийн хязгаараас тэнгэрийн хаяа хүртэл 4 салхинаас цуглуулна. Одоо инжирийн модноос сургаалт зөвлөлтийг сурж ав. Инжирийн модны мөчөр хэдийнэ зөөлөрч навчс гарах үед 100 ойртолж гэдгийг та нар мэддэг. Түүнчлэн энэ бүхэн тохиолдохыг хараад түүний ойрхон байгаа, үүдэн дээр ч байгаа та нар бас мэддэг. Үнээр би та нарт хэлье. Энэ бүгд болохоос өмнө энэ үеийнхэн өнгөрөн удахгүй. Тэнгэр газар өнгөрөн удах боловч миний үгс өнгөрөхгүй. Харин тэр өдөр цагийг хэн ч мэдэхгүй. Тэнгэр элч нарч хүүч мэдэхгүй. Харин ганцхан эцэг мэднэ. Анхаар сонор сэрэмжтэй байх тун. Учир нь тэрхүү товсон цаг хизээ байхыг та нар мэдгүй. Энэ нь гэрээ орхиж боолуудтай үүрэг өгч хүн бүрд хийх ажлыг нь оноож мөн хаалгачтай сэрэмжтэй байхыг тушаагаад аянд явж өгөх үнтэй адил юм аа. Тиймээс сонор сэрэмжтэй байх тун. Учир нь гэрээ эзэн орой юм уу эсвэл шүн дунд эсвэл дахиад онгодоход эсвэл өглөө хизээ ирэхийг та нар мэдгүй. Тэр гинэд ирээд та нарыг ундаж байхыг ч харахгүй. Би та нарт хэлж байгаагаа бүгдэд хэлж байна. Сонор сэрэмжтэй байх тун хэмээн айлтдаг. За. Бүгд бид нэр 13-ыг уншлаа. За эдгээр одоо бүр юу сүм одоо нөгөө 46 жилийн турш барьсан сүм нурж унахаас ч эссэн болох юм байна гэдгийг мэдэж авсан. Тэрнээс ч амар зүйл болно гэдгийг Иесус хэлсэн. Бид нар ч энийг уншиж байхдаа бас тавгууд чинь ямар амар юм бэ ёо яана одоо энэ ч юу болоод байна. Энд ч одоо нөгөө 20 жил хайч. Энийг сонио асууч. Та энэ дундаас 20 жилээ олох хэрэгтэй юм. Энд ч байгаа шүү дээ. Тэгээд би одоо ариун сүнс намайг удирдах байгаа гэж итгээд одоо бяцхан судалгаа хийсэн байна. Үйл явдлуудыг Есүс бол ер нь бол Библийн өөрийнх нь онцлог шүү дээ. Дистараг бид нар онцгой анхаарах хэрэгтэй. Дистараг анхаарах юм бол бид нар юмсыг барьж авч болно. Бид нөгөө 20 жилиг бид нар хаана байгаагаа олж авч болно. Есүс шүү дээ. Зүгээр юм учир жанцсангүй одоо багтсан юмыг авцраад хүмүүс рүү хилчээгүй. Тэгээд ингийн байгаа шүү. Тэгээд ихийн байгаа. Тэгэхээр бид нар одоо анх удаага тийм жирэмсэн болоход ээж нар маань зөвлөгөө өгдөг. Хилдэг шүү дээ тий. За одоо эхлээд хордлого өгдөг юм аа. Тэгжээс нь зүгээр болчдөг юм аа. Тэгснээр чи нэ хийдэн. Тэгээ ингээ явж гэхдээ яг тэр үед чи ер нь зүгээр битээсэн. Хамаагүй битээ унт. Яг тэр үед чи мөн чи баян хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Эрүүл агаараар амьсгалах хэрэгтэй. За тэгжээд яг 9 сар болгоом чи төрөх болно. Төрөхөд бас зүгээр шууд төрчдгүй юм минийхөө. Ингиж өвдөн тэгэн тэдэн цаг үргэлжлэн. Тэдний өгж байгаа зааварчилгаанд бас дандаа юм дистарат байгааз. Түүнчлэн Есүсийн ярьж байгаа зүйлс нь дистараттай байдаг.
Тэгээ энэ нь бидэнд одоо Христийн хэлээд байгаа энэ үг нь дагалдагч нарыгаа айлгах зорилготой байгаагүй гэдгийг бид мэдэж авах. Яг Есүс үнэндээ бол сүүлийн 2000 жил одоо бид нар эцсийн цагт амьдарч байгаа шүү дээ. Биднийг оруулаад юу болох вэ гэдэг ерөнхий зураглалыг тэднэрт өгсөн. Бид нар Паулийн захидлуудыг унших юм бол, Петрийн захидлуудыг унших юм бол, Илчлэл номыг унших юм бол Есүсийн өөрөө уулан дээр сууж байгаад одоо энэ чинь нэг хитгэн л өгүүлбэр шүү дээ. Үүнийг хэлэхэд бол 2 цаг ороог нь мэдээж юм. Ингээ хэлсэн энэ үгсүүдийн задаргаанууд нь тэндээ байж байгаа. Паул энийг маш тодорхой харсан. Эхлээд Христ дотор үхсэд амьлнаа. Дараа амьд байгаа бид нар шууд дэшээ өргөдөд агаар мандалд эзэнтэйгээ уулзна. Бид нар өөр бие юмсан. Эзэн Тэнгэр элчийн бүрээн дуугаараа хурж ирэх болно. Задаргаануудыг нь бидэнд хэлж өгсөн байна. Тэгэхээр миний Марк номын 13 дээрээс хэлхийг хүсэж байгаа гол санаа бол яг энэ үйл явдлын дараалал бид нар хаана цаг хугацааны тооцоололтой бол биш. Гэтэ энэ тухай ярихад илүүдэхгүй. Тийм учраас би ярина. Хамгийн гол санаа бол энэ дэлхийн агуу байдал гэдэг чинь үнэхээр урсан өнгөрч байгаа. Та нар Сан Андреас гэж киног үзсэн үү? Үзээрэй. Тэнд биш үү? Хүн төрлөختөн, хүн төрлөختөн биш үү? Америк өөрөө одоо тэр кино хийсэн шүү дээ. Гэхдээ Эрдэмтэд одоо газар хөдлөлтийг судалдаг Эрдэмтэд юу гэж үзсэн бэ гэхээр Сан Андреасын хагарал гэж том хагарал байд юм байна. Бодтой. Газар хөдлөлтийн одоо хагарал байдаг шүү дээ. Манайд гүнжийн хагарал гэдэг шиг. Энэ хагарал яг үнэндээ идэвхжээд ийм баалаар хөдлөх юм бол яг ийм юм болоо гэдгийг энэ кино үнэхээр харуулж чадсан кино байна гэж хэлсэн байгаа юм. Тэнд барьсан болоод барьжсэн бүх барилгууд зүгээр л тэгшилдэг газартай. Айгуу сонио. Бүр ингээ харахад зүгээр ямар хэврэг юм бэ л гэж хүн бодно зүгээр. Бид нар өнөөдрийн амьдралдаа бидний харж байгаа юм бол бид нар тэрэн дээр тэгэлж юусэн болохгүй байхгүй. Бидний зовлон амар том юм шиг санагдана. Эсвэл бидний аз жаргал одоо бидний сэтгэл хангалуун байдал нь айгүй бат юм шиг санагдана. Бидний харж байгаа, үзэж байгаа энэ одоо гараар барьж нүдээр харж болох бүхий л материалын зүйлс маань хизээч нуршгүй юм шиг харагддаг. Тийм учраас бид нар хамгийн их төлбөрийг төлөөд хамгийн сайн руу бид нар явдаг. Харин Есүс юу ч хэлсэн бэ гэхээр энэ барилга юу ч болж нурах юм а гэж хэлсэн. Монголчууд хэлдэг ямар муу битгий муу юм яар, битгий муу ёрлоо гэж. Тэгэхээр Бурхан өөрөө бидний харааг өөрчилж байгаа юм. Дагалдагч нарын харааг өөрчилж. Та нар өнөөдөр агуу Херодын барьсан барилгыг харж байна. Үнэхээр агуу юу гэвэл агуу. Гэхдээ тийм ч агуу биш. Яа гэвэл ерөөсөө Христийг насаарсны дараах 100 хүрэхгүй жилийн дотор 70 онд манай эртний дараах 70 онд Иерусалимыг үнсэн товор болгосон ба шүү дээ. Ромын айрын билжирээ. Тэгээд тэр сүмийг газрын өрснөөс арчиж хайсан. Яг тэгэхэд агуу Херодын барьсан бүх байгууламжууд устсан ба. Тэгээд тэднийг дайрж исэн хүмүүст онгоц байсан уу? Байгаагүй. Танк байсан уу? Байгаагүй. Тэд нар зүгээр л технологи байгаагүй. Гэхдээ тэд нар нурааж чадсан юм. Тэгэхээр Есүс өнөөдөр бидэнтэй хамт завин дээр маань явж байгаа юм. Явж байгаа. Есүс завин дээр байхгүй байсан ч тэр усан дээр гатлаад хүрээд ирж болно. Тэр усан дээр алхаад хурж ирэхдээ дагалдагч нарт харуулсан байхгүй. Чи өөрийнхөө хүчээр нэг хол явахгүй. Есүс завин дээр орж ирэхэд тэд нар даруй очих ёстой газар очсон байлаа. Ганцхан Есүс завин дээр байх ёстой. Есүс миний амьдрал дотор байх нь миний анхаарах ёстой зүйл байхгүй ойлгож байна. Тэр байвал надад харуулна. Бид нар өнөөдрийн боловсролын төвшин ямар агуу байгааг харж байгаа. Ямар мундаг болж байгааг бид нар харж байгаа.
одоо технологи яаж хөгжиж байгааг бид нар харж байна. Бүгдэнд маань одоо жишээлбэл Түндэ Бакрагийн бичсэн мөнхийн улсын өдрүүдээр газар дэлхий дээр амьдрах гэдэг ном байгаа. Бид нар суралт хийжсэн. Тэр номыг уншаагүй хүн байвал та авч уншаарай. Тэр номон дээр тэнгэр хэрхэн газруудад тэнгэрүүд нь хэрхэн газарт нөлөөлж байгааг бид нар айгүй тодорхой ойлгодог. Одоо жишээлбэл бид нар дэлхийн хаач хэрэг тэнд үнэхээр одоо Wi-Fi ч гэх юм уу одоо интернет нь орсон л байдгийн бол бид нар нүрээ хараа шууд юм. Мөн биз. Цагийн зөрөө мөрөө хамаарахгүй шүү дээ. Ганцхан хоёулаа сэргийг байх хэрэгтэй. Тэгээд мөн сайн уу чи ястаа гоё харагдаж хүүе танай гэрт танаа шин тавилга аваа юу та хүүе чи шин кофе чанагчтай болсон биш үү? Энэ гайхамшиг биш үү? Бурхан эднээс бурхан бол энд гайхгүй шүү дээ. Өөрийнхөө чанарыг тэр угаасаа бүтээлүүдтэй хийчээд далтцсан байсан байхгүй. Тэр өөрөө бүгдийн зэрэг харна шүү дээ. Тэгээ тэрийг нь хий нэгэн олоод тэр технологийн хий нэгэн олсон биш шүү дээ. Хайсараа байгаад. Тэгээд бидний гар дээр бүтээл болгоод өгсөн байгаа байхгүй. Тийм учраас бид нар одоо харж болно. Одоо би жишээлбэл одоо юу гэдгийг те одоо Японд байгаа хүүхдүүдийнхээ гэрийг шалгая. Гівгэнд орж ирээ. Тийм ээ одоо үрийн 4 цагт орж ирээ. Одоо сая энд хэлсэн шүү дээ. Тэгээд нөгөөдөг чинь холын дуудлага гайхаад авдсан байгаа гэдэг. Тэгмээ ээж нь ярьж байна гэр орно чинь шалгамаар ин кандар яг ямар шиг амьдарч хөргөж мөрч бүх юм яг одоо над уцаан бариад надад явж үзүүлэх гэдэг үзүүлсэн. Тэгэхээр бурхны өөрийнх нь бүтээсэн бүтээл учраас тэр гайхахгүй. Энэ сүмийг бол бурхан бариад л дээ. Херод барьсан. Гэхдээ Есүс хэлсэн. Та нар битгий энэ харагдаж байгаа зүйлсийн сүр жавхлан дээр тэглэе. Харагдаж байгаа зүйлсийн ямар өндөрт битгий гайхшил. Харагдаж байгаа зүйлсийн ямар гоё сайхан юм бэ гэж битгий шашил. Өөрт тулгарсан асуудал зовлонгоо ямар том юм бэ гэж битгий гайх. Харин над руу ир. Би чамд энэний чинь ард юу байгааг хэлээд өг. Энэний чинь цаана юу байгааг би чамд хэлээд өг. Хараа чинь битгий өнөөдөртөө тэгл. Өнөөдөр надад ийм юм байна. Өнөөдөр надад ийм юм байхгүй байна. Өнөөдөр би тэгсэн байна. Өнөөдөр би ингэсэн байна. Ингээгүй байна, тэгээгүй байна. Битгий тэгж хар. Харамсалтай нь бид нар сүнсээр амьдрахгүй юмар тэгж харна. Юмсыг дандаа тэгж харна. Хүүшээ яаж ийм ертөнц би нэг удаа нэг соронцон гэдэг соронц билүү нэг тийм сэтгүүл идэв л шүү дээ. Тийм сэтгүүл харсан баг. Би тэгээ бүр газар дээр ухаалцсан баг. Гайхаад би ч одоо ямар нэг энэ тэнүүгээр явж хин юу өмсөж зүүж хинтэйгээ сууж салж байгааг ямар мэдэх биш. Бид тэр сэтгүүл дээр ч байд юм байна л да. Бүгдээр явж хинийч гинэ одоо нэр бэрэж мэдгүй да. Бодвол их алдартай юм шиг л нэг эмэгтэй ингээд явж байхад зургийг авчижээ. Тэгээд шууд ээмгийн татаж ирсэн. Ямар хиний ямар яасан ээмэгч гэж бас ээмийн нэртэй бил. Энэ ээм бол $30,000 юм аа. Шууд хүчнийхэн зүйлийг татаж ир. Энэ ээм бол $50,000 юм. Би бүр $30,000 ингэж ихэндээ зөв $50,000. Би дараад нь тэр студийг үзэж байгаа. Би ч та хаана амьдраад байгаа юм. Би ч та хаана амьдраад байгаа юм. Биднийг юу ч ингэж одоо эзэмдэх ёсгүй байхгүй. Уул нь бол бид нар хинтээ хамт амьдардаг вэ гэдгээсээ шалтгаалаад бид нар юуны өмнө зогсох вэ гэдэг маань хамаарагдаад байгаа. Юуг харж амьдрах вэ гэдэг маань бас хамаараад байгаа. Би одоо удамжинд ингээ явж байхдаа нөгөө архиудаг хүмүүсийг хардаг байхгүй. Тэгээ би боддгийг. Хэрэг энэ хүн архиугаагүй бол нэг өөр амьдрал байсан л таараа. Бид нар харчаад ямар баялаар юм бэ? Нүүр аман заваарсан гэж харж байгаа бол нэгэн цаг хайртай шиг хөөрхөн байсан л таараа. Нэгэн цагт хайрлж байсан байгаа, нэгэн цагт дурлж байсан байгаа. Нэгэн цагт хүүхдтэй болж байсан байгаа. Нэгэн цагт тэг хүүхдээ үлгийдэл хүүхдтэй альва сайныг зориулаад бүгэлж л байсан баг. Тэгээгүй байсан бол яах байсан бэ? Тэгэхээр бид нар энэ Есүс өөрийнхөө дагалдагчдын харааг
маш өндөрт барьж тавьсан юм юу байсан. Ерөөсөө иш үзүүлгийн чанартай. Тэгээ энд бол зүгээр Есүс суугаа хичээл заагүй. Би энд болохоор Есүсийг бүхэл бүтэн тэднэр рүү бүр Есүс бүхэл бүтэн илчлэлт ба мэдлийн урсгалыг дамжуулан өгч ирсэн гэж байна. Та нар харж байгаадаа бити итгээ маш хуурамч байдаг юм аа. Харж байгаа юм харагдаж байгаа шиг байдаггүй юм аа. Юм харагдаж байгаа шиг байдаг. Тийм л учраас Яаков ном дээр, Иохан ном дээр энэ дэлхийн юмыг хайрлаад чи бүтэхгүй гэсэн. Хайрлаад бүтэхгүй. Хэрэглэх хайрлах хоёр ч өөр шүү. Нэг биш үстэй. Хэрэглэх гэсэн бид нар битээ хэрэглэгээгүй шүү. Чи энэ газрын хамгийн сайныг хэрэглэх болно гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ энэ газрын хамгийн сайн нь ч хугацаатай. Чиний найдах юм бол тэр биш. Аврахгүй чамайг. Ямар ч гай гамшигыг холдуулахгүй тэр юмс чинь. Пингшүүч холдуулахгүй. Хаахан дээрээ та 10 ширхэг хонх ууж 100 уяд ч юу ч хамгаалахгүй таныг. Сүнслэг ертөнцийн чинь харагдах юмстай харьцдаггүй байхгүй юу? Тийм учраас бидний хараа өөр байх хэрэгтэй болчихж байгаа. Бидний залбирал дагаад өөр болох хэрэгтэй болчихж байгаа. Бид нар бол сүмийн сүрж авлан тэр барилгын хийцэн тэрийг хараад үнэхээр гайхширсан. Бид нар ч гайхширдаг. Одоо юу Абу Даби гэсэн билүү? 1 км өндөртэй одоо тийм өндөр байшин байж байгаа гэсэн шүү дээ. Гижээлээ Facebook дээр ундлаад бишэл явж ийлээ. 1 км шүү дээ. Би ч одоо Куала Лумпурын ихэр цамхагт гарахад бол бүр мигрээ зэгрээ хөдлөөд амар юм болдсон шүү. Одоо 1 км өндөрт гарах юм бол юу болох юм бэ? Лав үүлэн дээр байх. Гэсэн ч энэ миний гайхширж одоо гайхаж болно уу? Үгүй гайхахгүй л яах вэ? Гайхна шүү дээ. Тийм үстэй. Гэтэл эцгийн алмаармаар ажлуудын дээр нь юу ч тоос, шороо, ширхэг бидний сэтгэлгээ ийм болж хэлбэрчих хэрэгтэй байна ард юм байна. Нэрээ шүү. Энэ үнэ бидний Бурханаас өөр юу ч авахгүй тхүү. Цөмөр амар баяжаад жива алтхураас нь авахгүй нэрээ шүү. Бид нар ямар ч амар бэхлэлттэй байшин амьдраад биднийг авахгүй. Яагаад гэвэл тэр бүхэн одоо энэ болох юмсын дээр юу ч шийдэж байна. Тэгэхээр Марк номын 13 дугаар бүлэг бол та хоёр тэрийг жоохон газраас харцаа дээш нь өргөөч л гэсэн. Битээ харж байгаа юм даа. Харж байгаа тий ариун сүнс бидэнд өгдөхгүй бол бид нөгөө тал руу халтарна. Юу ч хараад хэрэггүй гэж юм. Юу ч харах юм байна. Та хатгүй яваад юм мөргөж унаа шүү. 10 давхар байшин байдгаа зүгээр ингэ 2 м шам мөргөөл унаа. Юм хаасан бид. Ажил гэсэн. Одоо энэ инжирийн модноос жишээ авах гэсэн. Цаг хугацаа. Яагаад гэвэл тэд нар асуусан хизээ юм болох гээд байгаа юм бэ? Есүс хоёр төрлийн цаг хугацаа гэсэн шүү. Нэг нь болохоор инжирийн модноос сургаал аваад цаг хугацаа хэмжих. Нөгөөх нь сонор сэрэмжтэй байна. Яагаад гэвэл тэр цагийг би мэдэхгүй. Хэлж чадахгүй. Хоёр цаг хугацаа ярьж байгаа шүү дээ. Эхнийгийг нь болохоор ялгаж тань гэдэг байгаа юм. Та нар мэдэн шүү дээ. Инжирийн мод яадаг вэ? Хавар болохоор зөөлөрдөг, тийм ээ? Мөчрөн зөөлөрдөг, нахиалдаг, навчис ургадаг. Тэгэнгүүт бид нар удахгүй жимслэн зам болох гэдэг юм байна да гэж та нар мэддэгчлэн миний ярьсан энэ үйл явдлууд өрнөж эхлэхэд та нар эцсийн цаг ирж байгаа юм байна гэдэг та нар мэддэг. Харин би яг хэдэн оны, хэдэн сарын, хэдний өдөр, хэдэн цаг, хэдэн минут, хэдэн секундэд үүлэн дээр үрж ирэхийг би ч мэдгүй, Тэнгэрлэгч ч мэдгүй. Тэр бол ганцхан эцэг юм. Тийм учраас Есүс дахин нэг үгээ хэлээд бас сонир сэрэмжтэй бай. Анхааралтай бай. Бидний бити унд гээгүй бид нар унтна. Бид нар сонир сэрэмжтэй байна гэдэг чинь өөр утга дээр яригдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр би таныг өнөөдөр ариун сүнс надаар дамжуулаад таныг ятгаж байгаа баха. Бити өнөөдрийнхээ асуудал дээр төвлөрөөд байна. Нэрэ бити төвлөр заа юм. Бити төвлөр. Чухал ээж олно. Гэхдээ өнгөрсөн зуны миний өөрийн маань туулсан өнгөрсөн зуны одоо зарим дээр хаялал маань
надад юуг маш сайн ойлгуулсан байх гэхээр би ерөөсөө өнөөдрийн юм дээр төвлөрч болохгүй юм байна. Би өнөөдрийн асуудал дээр төвлөрөх юм бол бичгүй болох юм байна. Үнэхээр сэтгэл санааны хүнд дарамтанд орох юм байна. Би ерөөсөө хаанчлалын буйхаага дуусгах чадахгүй юм байна. Өнөөдрийн юмдаа маш их баригдах юм. Өнөөдрийн асуудлуудад яг өнөөдөр болж байгаа үйл явдал, яг өнөөдөр гаргаж байгаа миний хандлага, хүмүүсийн хандлага дээр би анхаарал тавих юм бол тэрүүгээр би хөдлөгдөж амьдрах юм бол би ерөөсөө явахгүй юм. Олон хүмүүс ингэж ярьдаг. Бид нар ч бас тэр ярианд нь сууж л байжсэн шүү. Бид нар ч бас ярилцчихсан. Бид нар яагаад энэ дэлхийн хүмүүсээс муухай байд юм бэ гэж. Бид нар энэ дэлхийн хүмүүсээс муухай биш. Та тэгж хараад байгаа байхгүй юу? Бид нар яагаад өөрийгөө муухай гэж үзэж байгаа юм? Яагаад энэ дэлхийн хүмүүс танд ухаантай юм шиг харагдаж байгаа юм? Яагаад энэ дэлхийн хүмүүс ухаантай юм шиг харагдаж байгаа юм бэ гэж та өөрөөсөө асуу. Яагаад гэж та бодож байгаа? Энэ хүн ингээл хүснээ авчих юм. Энэ хүн ингээл хүссэндээ хүрчих гэдэг миний байж байгаа царай. Энэ таны байж байгаа царай биш. Зүгээр таны сонгосон зам. Бурхан биднүүсийг эцсээ хүртэл төвчээртэй байгаад аврагдсан байхад бол хүссэн бүхнийг маань хүссэн цаг болгонд маань хайж өгөөд байдаггүй маа. Ойлгож байна. Түүнээс бид нар дэлхийн хүмүүс шиг бурхангүй байгаад хүссэн зүйлээ хүссэн цагтаа хүссэн хэмжээгээр аваад байх юм бол та хаанчлыг мартах хэрэгтэй. Христ ч байхыг ч мартах хэрэгтэй. Бурхныг ч мартах хэрэгтэй. Тийм учраас бид нар атаархан боддог байхгүй юу? Энэ дэлхийн хүмүүс ингэж хийчих юм. Миний байж байгаа царай. Яа тэр хүмүүсийн хийж байгаа зүйл нь танд байхгүй байгааг улмаас байхгүй юу? Та тэрийг хараад зүгээр л шууд биширж байгаа. Тэгээ өөрийгөө тэнэг гэж тооцдог гэж. Бид нар тэнэг биш. Би танд хэлье, бид нар ерөөсөө тэнэг биш. Ноог авдраа барьж яхад түүнийг бүх дэлхий тэнэг гэж хэлсэн. Ийм усан тэнэг хүн анх удаага харлаа. Чи ямар тэнэг юм бэ? Метусайла өвөө намд байсан шүү тэгэхэд. Метусайла үерээр өгсөн. Та тэгээд бодчих. Метусайла тэр авдрал ороог байхгүй юу? Өвөө. Бүгд ноог биширсэн бол орхол биш. Бишрэг. Түүний бурханлаг амьдралыг хинч тоогоог нулимсан байхгүй. Чам шиг амьдраад хэд ашигтай. Хүүхдүүдээ ч сургуульд явуулахгүй тэнэг царайлчаад бурхан ярьлаач шиг, борооч шиг, завж чи яг ийм бэ? Чи бүр ийм ээ. Гэтэл Библиэлд тэр үед Ноаг авдраа барьж хат хүмүүс гэрэлж байлаа. Хүмүүс найр наадам хийж байлаа. Хүмүүс хадамд гарч байлаа. Амьдрал байгаараа л үргэлжилж байсан. Хүмүүс дуурж байлаа, үжгэлж байлаа. Хүмүүс баяр тэмдэглэж байлаа. Хинэж мэдгүй байсан байхгүй юу? Бүгд усан дор үлднэ гэж. Ганц Ноаба түүний хүүхдүүд нь мэдчихсэн. Тийм учраас бид нар амьд гарсан. Дэлхий дээр бүхэл бүтэн дэлхий дээр 8 хүн амьд гарсан. Өнөөдөр бид нар Ноагийн үед тэр бол нэг талаараа төгсгөл нөгөө талаараа эхлэл байсан. Харин тэгвэл өнөөдөр бид нар нэг талаараа төгсгөл нөгөө талаараа эхлэлийн өмнө бас зогсож байна. Энэ ямар чухал вэ? Энийг бид өдөр тутам бодож байгаа. Харагдаж байгаа бүхэн чинь харагдаж байгаа шиг биш юм аа. Харагдаж байгаа бүхэн харагдаж байгаа шиг чухал биш. Чухал гэхдээ тийм чухал биш. Яа гэж бид нар тэрний цаатар харах хэрэгтэй. Паул нэг удаа ингэж хэлсэн байна. Учир нь ирэх алдар нь бидний өнөөгийн зовлонтой зүйрлэшгүй гэж. Тэд нар хачигдан зовж ирсэн. Би зовлонгийн тухай танарт ярив. Болж гин үү? Бид нар зовлонг ойлгомоор байна тийм үү? Зовлон гэдэг. Хамгийн зөвхөн сэдв. Гэтэ энийг бид нар ойлгочих юм бол үнэн биднийг чөлөөлнө. Амен. Яг Есүс энэ ярьсан зүйл дотор тэр чигээрээ зовлон байна. Есүс хэлж шээ. Тэр үед хүүхэд төрүүлсэн, жирэмсэн эмэгтэйчүүд хамгийн өрөвдмөр байх болно.
та нар маш хурдан зугдах хэрэгтэй. Юм авах гэж орох хэрэггүй зүгээр л уулгаж зугт гэх мэтчихдээ. Тэгэхээр зовлон гэсэн мөрөө тодорхойлох гэж оролдъё. Зовлон биш үү? За зовлон хэдүүлээ булаг гэж бодъё. Булаг. Булаг чинь доороос ундардаг шүү дээ. Бороотой улиралд бүр ихээр ундардаг байхгүй юу? За булаг гэж бодъё. Тэгвэл энэ зовлон гэдэг зүйлээ бид нар тодорхойлох хэрэгтэй. Бид нар бүгдээрийн багцлаа зовлон болгонгуудаа хин нэгнээс бурууг нь хараад. Одоо би өчигдөр бүр нэг хүний яриаг сонсч байлаа зовлонтой. Энэ одоо удирдагч нь одоо аятайхан байсан бол бид нар ингэж зовхгүй жиг шиг. Тийм биш. Миний өнөөдөр зөвхт амьдрах, Бурхны амар тайван дотор амьдрах, Бурхны баяр хөөр дотор амьдрахыг ерөнхий сайд шийдэх үү? За хэлдэ та нар. Шийдэх үү? Ястаа шийдэж чадахгүй. Би шийднэ. Мөн үү? Ариун амьдрах уу, байх уу гэдгээ би ерөнхийлөгчөөс очиж асуух уу? Үгүй. Очиж асуусан чи ерөнхийлөгч ариун амьдрч болдсон бол ариун амьдралтай л биш. Яг би бузар амьдрах гэхгүй шүү. Ганцхан би ариун байдал гэдгийг мэдэхгүй. Гэтэ та мэдээд байвал ариун амьдраад өгөөч олон монголчуудад нөлөөлнө гэж тэр хэлнэ. Гэтэ би асуухгүй. Яагаад гэвэл асуух хэрэггүй. Түүний хариулт миний шийдвэр түүний хариултаас хамаарч байна. Тэгэхээр энэ зовлонгийн булгуудыг хэдүүлээ англи. Тэгэд өөрсдийн кейсүүдийг тийшээ оруулъя. Тэгээд зовлон гэж гоншгонхоо болъё. Болж байна уу? Яа тэгвэл энийг ч бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол амар шүү. Эхний булаг гэдэг чинь зовлонгийн их усүр. Эхний нэгдүгээр их усүр. Эхний булаг. Бидний буруу үйлдэл. Энэ бидний зовлонгийн нэг булаг юм аа. Та нарын зарим чинь энийг яс махандаа ортол мэдсэн байна. Буруу үйлдэл. Буруу юмыг хийх. Исав тэр шүлийг идэх ёсгүй байсан юм аа. Харин Исав яасан бэ гэхээр би амар өсөж чинь тэр ууган хүүгийн ирэх чинь хинт ямар хамаатай шүл идчихвэл баруу гэд идсэн баа. Бид нар энд хамтдаа цуглах нь маш чухал. Та битгий буруу үйлдэл. Сүмд ирэхгүй байх олон шалтгаан байж болно. Бүгд хууль ёсныхч байж болно. Гэсэн ч та энд байх ёстой гэдгээ мэддэг байх юм бол зүгийг л үлд. Яг л тэр шалтгаанууд чинь эцсийн бүлэгт хиндэж хамаагүй болох тийм цаг үед бид нар амьдарч байгаа байхгүй. Хинч танаас асуухгүй. Ирсэн үү, ирээгүй юу, яагаад бид нар ч асуухгүй байгаа шүү. Зүгийг үлд. Нөхрүүдтэй зүгийг үлд. Эргүүлээд эхнэрүүдтэй зүгийг үлд. Яг манай нөхөр шүү. Хүүхдүүдтэй зүгийг үлд. Хүүхдүүд эцэг ихтэй зүгийг үлд. Ажлын газартаа зүгийг үлд. Даргийнхаа өмнө зүгийг үлд. А буруу үлдэх юм бол Исав дараа нь гимшсэн. Гэтэ тэр ямар ч сэргээгдэх боломжгүй байсан. Буруу үйлдэлүүдийн зарим нь сэргээгдэхгүй. Давид Бершебатай дэмий унтсан. Буруу үйлдэлээс. Буруу үйлдэлээс буруу үйлдэл гарч ирсэн. Нөхрийг алсан. Түүнээс үүдээд өөрийнх нь хүүхд өгсөн. Түүнээс үүдээд нэг хүн нөгөө эмэгтэй дүүгээ хүчнэсэн. Мөн үү? Түүнээс үүдээд Абsalом түүнээс урвсан. Давидын зүрхийг хідэн хэсэг болгоод тасдахад хангалттай шалтгаанууд байсан. Энэ зовлон мөн үү? Идэхдээ зүвийг ид. Уухтаа зүвийг ид. Унтахтаа зүв цагт унт. Бүгд бидний амийг авна. Нэрш. Ярихдаа зүвийг ярив. Буруу биш зүвийг ярив. Харж байна. Энийг үйлдэж байхдаа анхааралтай бай. Энэ сонир сорог байдал мөн үү? Юу ч хамаагүй яана би өнөөдөр юу ярьж байна гэдэг үе маань өнгөрсөн шээ. Тийм байсан бид нар. Одоо тэгж болохгүй. Яг ярих гэж чинь
барьчих хэрэгтэй. Амаа барьж чаддаг, хилээ засгалж чаддаг хүн ямар агуу вэ гэж Яаков ирсэн юм шиг. Зүгээр энэ сурах хэрэгтэй. Одоо энэ жижиг хэрэгтэй одоо захир сурах хэрэгтэй. Энэ нүдийг захир сурах хэрэгтэй. ертөнцийн гоо сайхныг хараад шунаад идэм бол одоо энийг захирах хэрэгтэй болж байгаа юм. Ямар ухаж хаялтай юм шиг. Тийм үстэй. Байж гэлтэй. Эхний болог бол буруу хийх. Альва юмыг буруу хийх. Энэ бидний амьдралын бүх хэсгүүд орж байна. Буруу хийх бүх юмнууд орж байна. Дараагийн болог. Ямар тэнийг би мартчихдаг гинэ. Дараагийнх нь шүү дээ, тий? Буруу. Эхнийх нь буруу хийх гэсэн тий. За, түр орхич. Дараагийнх нь нэг буруутай юм байгаа. Би мартчихлаа. Дараагийн нэг их болог байгаа. Тэр болохоор бид нар түүний нэрийн төлөө угаасаа зовно. Энд юус гайх хэрэггүй бөгөөд бид нар үүндээ тасах хэрэгтэй юм. Түүний нэрийн улмаас хүмүүс биднийг үзээ. Ямар ч шалтгаангүйгээр. Та нарын ажилтг газар, та нарын хамаатнуудын дотор ажил хийдгүү бол хамаатнуудын чинь дотор. Эсвэл таны хорооны ажилтнуудын дотор таныг зүгээр л үзэн яддаг хүн байж болно. Христийг гэдгийг чи мэдчихэд. Зүгээр л амар дургу. Эсвэл таны үйлчлүүлдэг дэлгүүрийн энийг худалдаж тань дургу байж болно. Есүс гэж хэлж шүү дээ. Сүмд явдаг гэсэн. Тэнийг яддаг байлаа. Бүр тэд нар шалтгаан байхгүйгээр үзэн яддаг гэсэн. Дарагч байж болно. Таныг байнга агтдаг. Таныг бүр яваасаа гэж хүсдэг. Тэгээ таныг явахаар баярлдаг. Тэгээ бид нар нөгөө харахгүй байгаа мó ойлгохгүй юм уу болохоор зэрэг яг шалтгааны яагаад вэ? Шалтгааны. Эсвэл шүү дээ. Христэд итгэдэг ах дүүсий чинь нэгж байж болно гэж та боддоо. Яагаад гэвэл тэд нар таны өсөж байгаа. Таны эзэн дотор зогссон хിവэрэ байгаа. Таныг энэ зам дээр итгэмжид явж байгааг харахтаа үзэн яддаг. Өөрөө тийм байж чадаагүй учраас. Өөрсдөд нь илэрхийлэл илчлэлт ирэхгүй байх. Өөрсдөд нь бурхан ярихгүй байх. Өөрсдөө нөгөө замаа тууштай дагахгүй байгаадаа хорсдог байхгүй. Энэ чинь нөгөө Каины сүнс гэж яриад байгаа шүү. Филипп пастрын номнууд нэрээ орчуулагдаж дууссан байгаа. Тэгээ бид нар одоо боломжтой болмох захирлалтанд өгнө. Тэр номнуудын нэгэн дээр бичсэн байна. Энэ Каины сүнсээс сүм дотор маш ихтэй ажил. Бурхан дотор өсөж байгаа нэгнийг харахтаа алчих юмсан дааж одоо хүн алсан хэрэгт орондоо гэж боддог. Гэтэ итгэжтэй. Амар байц. Манай сүмд ийм бузар юм байхгүй гэж би итгэж байгаа. Оршин тогтнох боломжгүй сүнсэнд ажиллаж байгаа. Гэхдээ та түүний нэрийн төлөө зовх хэрэгтэй юм аа. Баагийн итээр 2009 онд үйлчилжсэн сүгээсээ явахдаа түүний нэрийн төлөө л явсан юм аа. Хүмүүс энийг ойлгодог юм уу би мэдэхгүй юм. Надад бол нэг тийм амар чухал биш. Түүний нэр бол ариун юм. Түүний нэр бол хүчрхэг ялгуулсан юм. Түүний нэр бол бидэнд өгсөн зэвсэг юм. Түүнээс ч түүний нэрээр бид нар 8 хийж болохгүй юм аа. Түүний нэрийг ашиглаж хүмүүсийн төрөлчийг саах ёсгүй. Тийм дор орох нэр биш. Түүний нэрээр бид нар хүссэн зүйлээ андгааж болохгүй. Түүний нэрийг бид нар нандинж энэ нэр ариун байхын төлөө ямар л одоо төлөөс төлөх ёстой, төлөө л явах ёстой. Эвлэрч болохгүй. Бид нар эвлэрч болох л байсан. Бид нар эвлэрээ цалингаа авч үлдээд бялдуучлах нэгэнд нь бялдуучлаад долгонох нэгэнд нь долгоноод Есүсийн нэрийг яриад худлаа яриад явах л байсан. Гэтэ түүний нэр тийм байдалд ороход дэндүү зохисгүй нэр байна. Тэгж тийм нэр лав биш. Өөр нэг ч нэрийг ашиглаж болно. Түүний нэр лав биш. Тийм учраас түүний нэрийн төлөө зовх зохистой гэж та өөрийгөө үзчихл байгаа бол тэнгэрдэг шагналч нь агуу гэдгийг дандаа бодох хэрэгтэй байна. Тэр шагналын төлөө хийгээгүй л дээ. Гэтэ бурхан өөрөө хэлсэн. Миний төлөө зовсон. Миний нэрийн төлөө зогсож чадна гэдэг бол энэ үнэхээр биднээс төлөөс шаарддаг шүү. Таны хамаатан садангууд ч энэ төлөөсийг харахыг хүсдэг.
Чи тийм тэнийг юмд явлаа. Чиний мүү тэр мүү Есүс гэсэн хойно бидний эзний нэрийг зүгээр богш шиг хэрглэж байгааг нь харахтаа бид нар давчддаг шээ. Гэсэн ч бид нар нэрэнд нь зохистой амьдарч байгаагаараа эцсийн нэг өдөр гэж байгаа шүү дээ. Йоо, танаа Есүс үнэхээр агуу юм байна. Чи яасан шантардгүй юм? Чи ямар уухгүй зөв амьдардгийн? Үнэхээр би бууж өглөө. Одоо би амаа хамхий. Тэгэхээр түүний нэрийн төлөө зовно гэдэг бол та эдгээр буруу юм үлдээ зовдгоос илүү сайхан зовлон шүү. Тэгээд бидэнд өгсөн Есүс хэлсэн шүү дээ. Та нар миний төлөө эхнэрийг оргисон уу? Нөхрөө оргисон уу? Аав ээжийг оргисон уу? Хүүхдээ оргисон уу? Байр саваа зарсан уу? Газраа зарсан уу? Би амьд яваа насанд чи бүгдийн 100 дахин эргүүлэн төлөх бөгөөд хавчлагтай намд эргүүлж өгнө гэсэн байна. Бонус. Түүний нэртэй холбогдчихж байгаа юм чинь. Та нарын хүмүүс та нарын төлөө үзий ядахгүй, миний төлөө үзий яд. Яагаад гэвэл та нар минийх гэдгийг чинь тэд нар мэдэх учраас. Би аюул сайн санаж байна. Одоогоос 12-3 жилийн өмнө тэрнээс ч олон байж магадгүй. 13-4 жил ч байж магадгүй. Би бөмбөгийн тэнд автобус үлээгээ лагер явах гэж зогсож байсан. Тэгээд тэд нэг согтой эмэгтэй байсан л та. Галзуу ч юм уу галзуу байхад тэр яагаад нөгөө ийм өнгөгүй дэрхгөө энэ хүртлээ өнгөсөн тэгээд ингээд доогоороо юу ч авахгүй байсан. Дээгүүр нэг цацтай байсан. Доогоороо ол ингээд тэр чинь галзуулыг таараа байсан. Тэгээд тэр эмэгтэй тэнд ингээд гашгичаад байна. Хүн болгоно нөгөө парк нүцгэн юм шиг эмэгтэйгээс ч ингээд дөлөө зүгтаа гэсэн баггүй. Тэгээд би ч гэсэн бас хараад яана над руу хүрээд ирвэл би одоо яана тэр эмэгтэйг навсгаж над руу харснаа. Чи Есүс гэж ингээд бодчих. Газар дээр ухаалтж байсан. Өө ямар хэцүүтэй. Намайг өөр яагаад ч үлдээ. Билээ хол байсан надаас. Есүс яа. Буцаас авах юм. Нэг үсээс гэдэг 2004 оны үед байсан шиг санах юм. 6 оны үед ч юм уу манайх лагер гарцсан л байсан. Тэгэхээр та Христийн төлөө зовноо. Энэ зовлонгоос бид гэтээ Христийн нэрийн төлөө шүү. Тэрийгээ бас хараарай. Буруу юм хийчихэд өөрийгөө Христийн нэрийн төлөө би нөгөө буруугийн заавал олох хэрэгтэй байна. Нөгөө буруу нэг хэсэг хэрэгтэй байгаа. Энэ өөрөө бидэнд аюулж авах хэрэгтэй байна. Дараагийн нэг зовлонгийн булаг. Энэ бол эзний Бурхны өөрийнх нь хүслийн дагуу зовх. Бурхны өөрийн хүслийн дагуу зовх. За энд бол одоо гайхамшигтай жишээ бол одоо Йов байна. Йов. Бурхан Йовыг сайжруулах гэж зоогоогүй. Йов шиг хүн дэлхийн гадаргуул дээр нэг л байсан. Тэр үед. Тийм ч учраас Бурхан Сатаныг өөрийнх нь оршиход орж ирэхэд хэлсэн. Чи миний зарц Йовыг харсан гэж. Йовоор тэр бахархдаг байсан. Бурхан бахархдаг байсан шүү. Бурхан диавол тэдний дунд өрнөсөн ярианаас болоод Бурхан Йовыг ямар бахархууштай нэгэн бэ гэдгийг батлан харуулахын тулд тэр зовлон зөвшөөрсөн. Ховч гэсэндээ энэ байдаг. Зовлон байх нь шүү дээ. Яагаад бидний Бурхан миний даах хэмжээгээр сорилтыг надад өгдөг. Энэ бас бидний сэтгэлийг амраах хэрэгтэй. Миний чадахгүй юмыг надад өгөхгүй. Хэрэг би үнэхээр чадна гэж байгаа би мэдэхгүй л дээ чадахгүй байгаа. Хүн чинь өөрөө орж иж мэддэг шүү дээ. Тийм биз дээ. Би өөрийгөө ингэж чадна гэж юусэн бодогдсон. Би чадчихсан шүү дээ гэдэг тийм. Тэгэхээр Бурхны хүслийн дагуу зовно гэдэг бол энэ тайлбар шгүй. Ойлгохдохгүй энийг бид нар ойлгоход аюу хэцүү. Үүнийг тэр туулсан хүн дараа нь ер нь Бурхан дээр очисон хойно ойлгосон баха. Бурхан түүнд бүгдийг сэргээж өгсөн. Бүгдийг буцааж өгсөн. Гэхдээ буцааж өгсөн, бүгдийг эргүүлж өгсөн гэдэг чинь тэгэл юм дуусчихж байгаа гэсэн үг шүү дээ. Яг нарийн учир холбогдол нь үлдчихэж байгаа байхгүй. Тэгээ Йов яасан бэ гэхээр урдынхаас улам алдартай болоод гарч ирсэн. Бурхны хүслийн дагуу Есүс Христ Бурхны хүслийн дагуу зовсон шүү дээ. Би таны хүсэл би айж надад аймаар байна. Гэхдээ миний биш таны хүсэл биелгэй гэж. Түүний хүслийг үлдээчихэж байгаа байхгүй. Тэгээ түүний хүслийн дагуу зов.
Тэр зовсон учраас бид нар өнөөдөр энд суугаад түүнийг ярьж байгаа. Тэр зовсон учраас өнөөдөр бид нар түүний ярьсан цаг үе дээр хүрээд ирсэн зогсож байгаа. Түүний хүслийн дагуу зовно гэдэг бол бас л нэг онцгой хөв тавилан байна. Тийм л учраас бид нар өнөөдөр дэлхий биднийг одоо хуурах ямар их юмтай гэж та бодож байна. Тийм үстэй. Ганц телевизэр ихэд бидний үнэн дээр тамладаг ш. Зүгээр л өөрөө өмнө зоож чаддаг л байхгүй юу мөн биз. Тэгээ бид нар ингэж бод. Энэс том телевизэртэй болох гэсэн гэж бод. Зарим бүр ингэж боддог ба. Ингээ гэртээ таацсан дээр наачдаг. Тэгвэл бүр амар ингээ тэгвэл одоо бүр өдөржингөө орноос авахгүй ш. Гэтээ. Тэгээ юу тэр одоо ямар зовлон яасан одоо эзний хүслийн дав. Тийм хүмүүсээс бол тэр буруу үлдсний зовлон байна уу гэхээс Христийн нэрийн төлөө зовох бурхны хүслийн зовлон бол ерөөсөө байхгүй. Тэр зовлон бол юм байна. Би тэр нөгөө буруугийн заавал олноо. Би санана. Би бичиж аваагүй нь гай боллоо. Бичиж авсан бол би эндээс харчихгүй юу. Бичиж аваагүй. Зүгээр л би үнэхээр энийг маш чухал зүйл юм ойлгож авах гэж бодсон байна. Бид нар буруу зүйл үйлдэл зовж шаардсан байна. Бид нар одоо ч зовж байгаа маань тэнд буруу зүйл хийснийх шүү дээ. Бурхан харин намайг агуу инэрлээрээ инрээд зовлонгийн өдрийг минь богиносгосон. Зарим алдаанууд, зарим буруу үйлдэл биднээс болдог дахиж боловчсон гэж боддоо ш. Боломжтой. Гэхдээ богиносгох боломжтой байна. Амен. Тэгэхээр хэдүүлээ. Бурхны өмнө суугатаачтай. Та өөрийнхөө амьдралыг та одоо өрөөгтийнхээ амьдрал улс их орныхоо амьдрал одоо саарлж гисаалтанд орчод бид нар ч одоо тэгээ бүгдээрээ модон бариад одоо тэгээ л ерөөсөй бараг бүгд чадрах юм болж штэ одоо тэгээ дээрээс нь бүгдээрээ энэ тэнд буутаанд хордоол унаж тусаал одоо сая гэсэн чинь бүр үнэндээ л хошин шиг цаашаа сая гэсэн чинь одоо тэгээ sunshine гэдэг виллагийнхан бүгдээрээ байшинд амьдардаг мөртөө тэгээ бүгдээрээ гаднаас ингээ усаа зөөгөөл амьдрал одоо юу болоод байгаа юм бэ? Байранд амьдарч байгаа ус зөөгөл гэр ороод амьдарч байгаа хордож унаал одоо ерөөсөө тэгээс дээр саарч гисаалт нэмэрлэл одоо ерөөсөө ингэ. Тэг бид нар энэс давч хармаар юм дэх. Давч хармаар. Ирэх 20 жил бол биш дээ. Ёс бус нэгнүүд ч гэсэндээ нэг сайхан амарч авдаг хүмүүс юм зайлвал одоо бүр ёс бусыг үлцээрээ ядарсан байгаа юм гэж өнгөрсөн 20 жил биш шүү. Энэ 20 жил бол ирж байгаа хаанчлалын маш чухал. Бид нар яг энэ 20 жил, яг энэ амар тайван 20 жил, яг энэ хөгжил цэцэглэлийн 20 жил бид нар хүч хэрэгжиж гарч ирсэн. Хаанчлал буух тавцсан бэлэн болох ёстой. Бүх юм тогтворчих ёстой. Баттай болгох ёстой бидний зүрх сэтгэлд. Өөр юмдаа бити анхаараа ард түмээ. Боломж байвал боломжийг ашиглаад хүүхдүүдээ сургууль сурах. Боломж байвал боломжийг ашиглаад байр савтаа бол. Боломж байвал боломжийг ашиглаад илүү их бэлэн мөнгийг хураа. Энд буруу юм ерөөсөө байхгүй. Тэр чин таныг аврахгүй ч гэсэндээ танд хэрэг болно. Хаанчлалд хэрэг болно. Таныг сэтгэл амар эзнийхээ ариун нэрийг бариад тэр хаанчлалын замыг мушгахт чинь ерөөсөө маш том тус болно. Тэгж л хар. Хүмүүс өөр юм битээ санаа зов. Боломжгүй бол битээ боож өгөх. Битээ энээс олж хэрэлт. Битээ энээс олж нөхрийгөө эхнэрийгээ буруутгах. Чи тэгэх ёстой, чи тэгсэнгүй, чи ингэсэн. Би заавал тийшээ нь явуулмаар байна. Битээ тэг. Боломж байвал боломжийг битээ авах. Боломж олдохгүй байвал боож битээ өөх. Бид айгүй хэрэгчлөлтэй амьдрмаар байна. Материализмаас хэрэгчлөлтэй амьдрмаар. Би сая Филипп пасторыг ярихад мөн пасторыг ч гэсэн ярих. Энэ материализм бидний үнэхээр сэмэрхэн орж ирээ багалцуултсан байна. Ийм юмтай болчихсон. Яаж хийж байгаа л ийм юмтай болчихсон. Яаж хийж байгаа тавьчих юмсан гэл. Чи материализм шүү дээ. Тэг бид нар хизээч яаж хийж байгаа тэр хаанчтай очих юмсан гэж бодоогүй л. Хамгийн аймаар. Тэгэхээр бид нар аль хизээний тэр 46 жил барьсан сүмийн байшингийн өмнө очиод шүлсээ гожуулаад зогсож байгаа амьд болж байгаа. Бид нар шүлсээ арчих хэрэгтэй. Алмаархаа болох хэрэгтэй.
Яагаад гэвэл энэ бүхэн юу ч биш болох тийм өдрөнд ирж байгаа учраас бид нар үр хүүхдээ бэлдэх хэрэгтэй болж байна. Бид нар үр хүүхдийнхээ төлөө хизээж байгаагүйгээр дуу хоолойгоо өндөрсгөх хэрэгтэй болж байна. Бид нар харанхууд орох гэж байвал харанхуугаас татаж авах хэрэгтэй байна. Бид нар ерөөсөө өөр юм анзаарах зөвхөн алгаа. Амьсгал тасах үе хүртэл бид нар сонор соргон байх хэрэгтэй гэж. Хүлээгээд зүгээр гэлтэх боломжгүй болчихлоо бид. Анхаарлаа оож хандуулъя. За, дараад нь хэдүүлээ Есүс Христийн ярьсан үйл явцуудыг хараад ерөнхийдөө таймлах гэж оролтой. Тэгээд би хамгийн гол нь зорилго нь юу вэ гэхээр зэрэг Есүс л энд ямар ч 20 жил ярьсангүй шүү дээ. Манусыг ярьсангүй шүү дээ. Гэтэ биднийг ярьсан. Яг л Есүс үүнд таймлан харуулсан. Тэгээд яг тэнд бид нар байж байгаа. Бид нар түүний ярьж байгаа яг л энэ 2000 жилийн өмнө яригдсан зүйл. Тэгэхээр 2000 жилийн дараа төрсөн бид нар энд байх ёстой. Мөн биз дээ. За, би яг дараалалаар нь ерөнхийдөө ингэж харсан байгаа. Та нар ч гэсэн очиод үзээрэй. Өөр дараалал гарч ирвэл одоо би нэг гайхгүй. За, би та нар ингэж миний хэлсэн үг бол зү яа гэдэг гэхгүй зүгээр би өөрөө ойлгоснороо дэс дарааллыг гаргаж ирсэн. За, Есүс эхлээд юу болохын дараа нь юу өрнөхийн хамгийн сүүлд нь юу болох тухай ярьсан маа. Хамгийн эхлээд тэр мэхлэл төөрөгдлийг ярьсан маа. Миний нэрээр олон хүн хурж ирж та нарыг мэхэлж та нарыг төөрөгдүүлэх болно гэсэн. Төөрөлдүүлэх болно гэсэн. За, энэ бол ерөөсөө тэгэл одоо харанхуй зууны одоо эхлэл хэлсэн шүү дээ. Бүх дагалдагч нар Петрийн загталч тэр, Паулийн загталч тэр хуурамч багш нар олон болсон. Мэхлэгч нар олон болсон. Бид нар илчлэлт номыг 7 сүмд зааж байгаа сургаалуудыг харах юм бол та нар Николаичуудын сургаалыг дагаагүй. Та нар буруу сургаалыг дагаагүй. Дагсан. Тэгэхээр Есүс Христийг нас ороод Иерусалимд болсон асар том сэргэлтийн дараагаар сүмүүд бий болсон хачлаг өрнсөн үндсэндээ тэрнээс хойш гажиж эхэлсэн. Маш хүчтэй мэхлэл орж ирсэн учраас эндээс үүдэл бүхий л төрлийн гаж урсгалууд гарч ирсэн байна. Үнэхээр үнэхээр түүхийн үйл явцыг харах юм бол сонирхол юм билээ. Би зөвөр өөрөө сонирч болохоор зэрэг сонирхож хардیں۔ Мэхлэл төөрөгдөл эхэлнэ гэсэн хамгийн их. Яг л Есүс Христ ба түүний сургасан 12 дагалдагч цаашлаад 120 хүн, цаашлаад 3000, цаашлаад 5000, цаашлаад бүх дэлхийг өөрчлөхөөр тарж явсан дагалдагч нарын зүрх сэтгэл дотроос энэ жинхэнэ итгэлийг хулгайлах ажлыг сатан хийсэн. Ерөөс миний бодоход Есүсийн энд тоочсон бүхэл гамшиг зовлогууд бүгд түүний нэртэй холбоотой. Ингээд мэхлэл төөрөгдөл газар орно гэсэн. Тэгээд харанхуй 100 ихсэн штэ үнэндээ олон төрөлхтний түүхэнд тийм ээ. Үнэхээр Бурханаас илчилт авж байгаа хүмүүсийг диавол чөтгөр шугуулсан байна гэж шатаадаг байсан. Алддаг байсан. Буг чөтгөрийн анд айгүйх гардаг байсан. Чөтгөр шулам алчаа ингээд гимтэй гимгүй олон хүнийг шатааж алддаг байсан. Тэгээд сүм чуулган бол үнэхээр ялцарч ихсэн. Гэтэ огт балга болов. Байсан учраас бид нар өнөөдөр хүлээж авсан байгаа үстэй. Цаашаа дараагийн түүний ярьж байгаа зүйлхэд дайн дажин дайны сураг чимээ гаргуулсан гэсэн. Есүс өөрийг нь явсны дараахан ирэх Ромын булаан эзлэгчдийн дайныг ч ярьж ирсэн, хүн төрлөختний туулах дайнуудыг ч ярьж ирсэн. Нэгдүгээр дайн, дэлхийн нэгдүгээр дайныг ч ярьж ирсэн, дэлхийн хоёрдугаар дайныг ч ярьж ирсэн. Дайн дажин. Гэхдээ Есүс нэг зүйлийг хэлсэн. Дайн дажингуу дайн болох гэж байна шүү. 3 дугаар дайн болно шүү. Одоо дэлхийн 3 дугаар дайн юу байх юм болоо гэж бид нар сураг сонсоод байгаа шүү дээ. За одоо энэ чинь буужингаа дуушаад ирлээ шүү. Хизээ бат хэл харах юм болоо. За тэр чинь одоо тийм гаргачлаа хизээ ингээд сумлах юм болоо гэж бид нар сураг сонсоод байна шүү. Тэгээ Есүс юу ч хэлсэн бэ? Гэтэ энийг та нар төгсгөл гэж үтгий бодоо. Нэгдүгээр дайнаар юу ч төгсөөгүй. Хоёрдугаар дайн эхэлсэн. Хоёрдугаар дайнаар юу ч төгсөөгүй. Хүйтэн дайн гэсэн. Та нар төгсгөл гэж үтгий бод. Харин эн чинь дөнгөж эхлэл гэж бодоо гэсэн. Цаг хугацааг давхар тэдэрт мэдүүлээд байсан. Дараагийнх нь газар хөдлөлтүүд үүнийг
дагаад маш их ган гачгийг дагаад маш их өсгөл болох болно гэсэн. Бид нар мэддэггүй болохоос ш. Хэдэн саяараа хүн өсөж хүч байгаа ш. Бид нар мэдхгүй. Бид нар хаяа мэдээгээр харах юм да. Дараа гайгүй нэг халтгуулт хэл гадралтгууд нь гадаадын мэдээг үзээд ямар амар юм. Би зүгээр Африк ТV-ийг зургатаар хараад гайхдаг ш. Амтан юугаа идэж амьдраад гэдэг юм бэ? Ямар сонин үржиж юм бэ? Сонин газар вэ? Зурглаар дандаа тэрийг харуулдаг гэдэг шиг байна. Үжиж шимбүүг харуулдаг гэдэг шиг. Та нар нэг 3 хүүхдийг зэрэг өсгөж байгаа кино үзсэн баримтд. Япон хүүхэд, Монгол хүүхэд, Африк хүүхэд. Үзээч. Зэрэг 2 нас хүртэн жил. Монгол хүүхдээ зөв хаалхан завтай. Гадаад мас үгүй багшгаад ээж аав нь хүүхдээ байдаг. Хүүхдээ ч харах тэглэх боллоо мас үгээ маллаад. Нууч сахаа ишиг одоо тий хураг мурганы сүүл мүлээр тоглоо. За Япон хөгж ахтай тэгээд зөвхөн цэвэр дижиж ямар ч микроб вирус байхгүй юм байхгүй болчихсон. Амар цэвэрхэн юмар тоглоо. Хаа бүгдээ өгцсөн байна. Тэр кинонд дэр штэ. Амтны хухаарсан ясмас долгоо явж байгаа. Энэ хоо бас хоол байхгүй нохоо. Тэгэхээр өсөглөн бол одоо үнэхээр үүрлцсэн байна. Хичнээн олон хүн зөвхөн өсөглөнгөөс болж үгдгийг бид мэдэхгүй. Дэлхийг хамарсан дайн болоог байгаа шүү дээ. Тэгтэл хөгж байгаа байхгүй. Ялааш. Дараад нь энд ингэж ярьж байгаа. За би энийг бол уралт гэж нэрлсэн байгаа юм аа. Зүгээр яг энэ дээрээ болохоор ярьж хэлсэн байх гэхээр ахын дүүгээ эцэг нь хүүхдээ өгөх тушаана гэсэн. Худалч хавчлагыг бичих хэрэгтэй юм шүү. Хэдүүлээ хавчлага. Энэ нөгөө нэг харин сэрэмжтэй байх доо. Учир нь хүмүүс та нарыг шүүхэд тушааж. Энийг болохоор зэрэг би газар хөдлөлтүүд ган гачиг өсөглөн. Тэгээ үүний дараа бас хавчлага гэж байна. За хавчлага бол бүхий цагт байсан. Одоо ч гэсэн байгаа. Одоо ч гэсэндээ зарим улс орнуудад Христэд итгэгчдийг авч байгаа. Сая хэдхэн жилийн өмнө те 20 жилийн өмнө гудамжаа Христэд итгэгчдийг үр хөвгтдээ толгойн тасдсан байсан. Тэгэхээр Христэд бид нар бол хавчигддаггүй үндэстэн амьдарч байгаа. Гэтэ бас яхаа өөрийнхөө хэмжээнд өөрийгөө хавчигднаа. Арайч толгой тасдаг хэмжээнд бол биш. Илүү ардчилсан, одоо илүү соёлжсан, соёл иргэншил дотор амьдарч байгаа хүмүүс гэвч мэдхгүй байна. Ирээдүйд юу гэж гарч ирэх юм бэ мэдхгүй. Тийм ч учраас бидний бэлдэж байгаа. Дахиад санаарай. Тэр өөрийн ариун хүмүүсийн төлөө энэ цагийг богиносгойгүй бол нэг ч хүн амьддаггүй гэсэн. Дараад нь хавчлага орж ирж байгаа. Есүс энд юу хэлсэн бэ гэхээр та нарыг хавчнаа. За, энэ бол Христийн нэрийн төлөөх зовлон, эзний хүслээр зовж байгаа зовлон байх болно. Гэхдээ та нар битээ санаа зов. Та нар хаадын өмнө очино, та нар шүүгч, дээд шүүхийн өмнө очино. Үүнийгээ харин та нар миний тухай ярих боломж гээд ашигла гэсэн байна. Өөрөөр орчуулбал ярих юм бол. Та нар миний нэрийн төлөө тэр хүмүүсийн өмнө зогсох болно гэж хэлсэн маа шүү. Үүнийгээ харин та нар намайг тунхаглах боломж гээд ашигла. Гэхдээ тэр үед юу ярих вэ гэж одоо битээ бэлдээ. Яг л яг энэ тохиолдолд ариун сүнс та нарт юу хэлхий чинь зааж байгаа юм бэ? Стефан чулуугаар чулуудуулж өгч байхдаа тэр зөвхөн өөрлөө нүүж ирж байгаа тэр чулуунуудыг хараагүй байна. Яа на миний духанд битээ онцоосаа нүрийг битээ зогчоосаа шууд зүрх рүү зохиод алчаасаа тэгээгүй. Тэр харин дээшээ харсан. Тэгэхэд тэнгэр нээгдээд эцэг түүний баруун гарт заларсан сүр чавланд хааныг харсан. Тэгээ Есүс танд би сүнсээ даатгаж хүн өгч байгаа шүү дээ энэ чинь амнэ. Чулуудуулаад чулуу зогчдод тийм амар одоо тийм амарч юм биш шүү. Би ч чулуудуулж үзээгүй л дээ. Гэхдээ хаяа жоохон батал чулуугаар зохиулж байсан. Тэгэхэд тэр яг өөрийг нь яг одоо танилцж байгаа тэр чулуунуудыг биш харин дээшээ хартах тэнгэр нэгдсэн байна. Тэнгэр би боддог байхгүй Стефан тийм учраас өвдөлтийг өвдөлтөнд ерөөс ач холбогдол өгөөгүй. Тэр өвдөжсэн баг. Түүнд ямар ч өвчин намдагч тариагүй шүү дээ. Өвдөжсэн баг. Гэхдээ тэр өвдөлтийн хажууд тэр харж байгаа зүйл нь агуу байсан учраас хамаг анхаарлыг татж байгаа байхгүй. Бүр эзэн нь тэнд байсан. Бурхан тэнд ээжсэн. Тэгээд тэр энэ хүмүүсийг уучлаарай. Харин би сүнсээ тань даатгая. Яг ээжсэн үс ажиллаж байгаа байхгүй. Есүс дээрээс нь тэрсэн.
Амар байсан. Тэгэхээр энд Бурхан Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр тий санаа зов ариун сүнс хамт байна. Түүний нэрийн төлөө бид нар зовлонгоо эдэлж байхад түүний хүслийн дагуу зовлонгийн булгаасаа ууж байхад ариун сүнс бидэнтэй хамт байхгүй гэж байна. Тэр өдгөө бурууг хийчээд бид нар дараад нь түүнийг богиносгооч гэж орилж байхад хүртэл ариун сүнс бидэнд ирсэн шээ. Тэгээ буруу хийхгүй бай. Хамгийн сайн сонголт бол буруу хийхгүй байна. За дараад нь би юу гэж ütсэн байна вэ гэхээр за энийг бол би уруулт гэж нэрлсэн байна. Энд юу гэж хэлсэн бэ гэхээр ахын дүүгээ эцэг нь хүүхдээ өгөх тушаа хүүхдүүд нь эцэг гэхээ эсэргүүцэн босч тэднийг ална. Та нарыг миний нэрийн төлөө бүгд үзэн ядах болно. Харин эцэг хүртэл төвчигдсэн нь аврагдах болно гэж хэлсэн. Би энийг бол уралт агуу уралтын он жилүүд гэж нэрлсэн. Одоо жишээлбэл хаанчлахаа эсрэг босно гэсэн. Коммунист дэглэм бол тэр чигээр уралтын дэглэм байсан. Бид нар Арбатын хүүхдүүдийг ном байдаг. Киноч. Зүгээр тэрийг харах. Эсвэл зүгээр одоо түүхийг харах. Эсвэл бид нар өөрсдийнхөө өв дээдсийн одоо түүхийг харах юм бол. Оросыг бол бүр амар. Тэд нар аавыг нь барьчлаа шоронд хорихдоо хүүхдийг нь эцгийнхээ авгийг зүүхгүй байх сануулдаг байсан. Маш мундаг зохиолч бичсэн ном байдаг шүү дээ. Амьд үлдгэсэд гэдэг баг шүү. Тэр номон дээр хүн коммунист намынхаа одоо хуралд сууж коммунист намынхаа магтан дуу дуулахгүй бол үнсний карт өгөхгүй. Тэгэхээр та яах вэ? Үнсэж өгнө гэсэн. Таны хаач ажилд авахгүй, цалин авахгүй гэсэн. Таныг ямар ч сургуульд авахгүй, боловсролд эзэмшихгүй гэсэн. Та тэр нийгмээс юу ч хүртэхгүй. Та зүгээр нохоо шиг хүн гэсэн. Тийм учраас хүмүүс амьд явахын тулд яадаг байсан бэ гэхээр эрхээ хөдөлдөг гэсэн. Яг эсав шиг. Харин тийхгүй гэж хүссэн хүмүүс нь өгдөг байсан. Аимшигтайгаар өгдөг байсан. Тэд нар дэмий амьдэрсэн юм шиг бас дэмий өгсөн юм шиг. Гэтэ дэмий биш. Огт дэмий биш. Тийм учраас эцгүүдийнхээ эцгийнхээ авгуудаас тэд нар татгалздаг байсан. Би жишээлбэл за би сэр дам гэдэг өгдөг болсон. Үндсэндээ тэр хүнийг нийгмээсээ гадуурхахдаа тэр хүний нэрийг хүртэл арчдаг байсан. Хүүхдүүдээс нь нэрийг нь авдаг байсан. Эсвэл хүүхд нь эцгийгээ ховлох хэрэгтэй байсан. Эцэг нь хүүгээ ховлоод душаах хэрэгтэй байсан. Агуу уралт Есүс энийг харсан. Энэ бол коммунист дэглэмд байдаг. Одоо энэ маш хүчтэй уралт байгаа ш. Одоо би саяхан нэг өмнөд хойд Солонгос байгаа хамаатнуудтайгаа уулзж байсан. Өмнөд Солонгосын хүмүүсийн тухайн баримт кино хийх юм байл л дээ. Тэрийг би саяхан үзчихсэн. 2 хоног өмнө. Аюу сонирхолтой. Одоо шилбэл би ингээд одоо өмнөд Солонгосын эмэгтэй бай. Гэтэл би одоо дайны улмаас тэр чинь нэг ингээд хэдхэн хором салаад буцаад нийлж чаддаг байхгүй. Нөгөө хилийн шундагтай хийцэн. Тэгээд ингээ 2 улс болчих жоохгүй юу? Тэгэхээр нөгөө ажилдаа явсан нь тэр чигээр нөгөө улстай үлдсэн. Гэртээ үлдсэн тэр чигээр нөгөө улстай үлдсэн. Тэр байтга хүүхдэд дэврүүлээд тулан зогсоогоод нөхрөө өөрөө ингэж аваад ингээ үрээд ирсэн чинь шундагтай хийцэн. Тэгээ нөхөр нөхөд хүүхдэд үлдсэн. Тэгэж уулзж байгаа юм гэдэг. Хажууд нь заавал нэг. Хажууд. Буруу ярих нь уу, зөрүү ярих нь уу бүх юм яадаг. Тэгэхээр хүний хамгийн амар дайсан нь гэр бүлийнх болчихж байгаа. Гэртээ хүртэл тэр өөрийнхөө дураар байж чадхаа болно гэсэн. Бид нар ийм хаач дотор амьдэрсэн шүү дээ. Бидний аауд ээжүүд өвөө эмээ хэлдэг гэсэн юм шүү дээ. За чи хамаагүй бурж ээж шоронд ороо. Тэ? Тийм бүр дамг яриа байдаг шүү. Дамбууч илүү. Радио сонсож бурсаараа байгаа шоронд орсон шүү. Энэ суртлын дайсан бол. Миний бодоход яг энэ үеийг хэлсэн байх гэж юу бодсон юм аа. Төгөж ирж байгаа юм бид нар л. Дараагийн. За, надад төрсэн бодлоо шүү. Дараа нь хуурам жишгзүүлэгч нар үе төмөрөө гарч ирээд нэхлэл төөрөгдөл газар авна гэсэн. Сая Жонатан Дэвид бидний Малайз дахь хэлжсэн. Асар том мэхлэл биднэлөө ирж байгаа гэж. Энд яах вэ гэхээр Есүс энд байна. Есүс тэнд байна. Гэт түүний сонгогдсон
сонгогдсон хүмүүсийг төөрөгдүүлэхийн тулд тэмдэг болон гайхамшгуудыг үзүүлнэ гэсэн. За анхаарах ёстой юм юу гэхээр сонгогдох стыг хүртэл боломжтой бол төөрөгдүүлэхийн тулд тэр хүмүүсээр дамжуулаад тэмдэг болоод гайхамшгуудыг үйлдэлнэ гэсэн. Бид нар гайхамшгууд тэмдгүүдийг эрен харахаасаа өмнө эзнээ таних ёстой. Эзнээ таньдаг болсны дараа бид нар гайхамшигтай тэмдгийг үйлдээд байгаа нэг нь хин юм бэ гэдгийг танина. Тэгэхгүй бид нар тэмдэг хайгаад гайхамшиг хайгаад ингээд гүгээд байх юм бол бид нар түүнийг цовдолж авсан тэр хүмүүсээс ялгаагүй болно. Есүс хичнээн олон хүнийг эдгээсэн, хичнээн олон хүн аз жаргал, баяр хөөр, амьдралыг нэрвүүлж өгсөн. Гэхдээ эцсийн бүлэгт бүгд түүнийг цовдолж авсан. Тэгэхээр гайхамшиг биш. Түүнтэй амьдрал, түүнтэй алхаа маань тэр хинбэ гэдгийг таниулна. Тийм хүмүүсийг танина гэдэг байгаа байхгүй юу? Тийм биш хүмүүсийг таньж чадахгүй гэж. Яа гэвэл тэмдэг гайхамшгууд үзүүлж байгаа юм чинь. Яах вэ? Өчтөө хүмүүс эдгэрх нь байна, хөлгөр үлдээ болоод гүөх нь байна. Гайхамшиг болон тэмдгүүд үзэгдэх нь шүү дээ. Энэ нь сонгогдсон хүмүүсээс ганцын ч болов авчихсан гэсэндээ ийм юм болох юм. Тэгэхээр энэ бол яхахгүй өнөөдөр бидний амьдарч байгаа эрг юм. Үнэхээр ачинчигтэй юм зөндөө болно. Бид нар үнийг бүр мэддэг байх хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр бид нар ачинчигтэй юм болно гэж зүг чичил сурах биш, харин бурхантайгаа хамт алхах сурах хэрэгтэй. Тэгвэл бид нар түүний алхааны чимээг таньж сурна, дуу хоолойг таньж сурна, түүний нүрийг таньж сурна, бид нар түүний үгийг таньж сурна, зүрхийн таньж сурна, оюун ухааныг таньж сурна. Бодлуудыг нь мэддэг болно. Хэн биднээсээ түүнээс холдуулж чадах юм бэ? Энд чадахгүй. За, дараад нь нар харанхуйл нь сар гэрэлтэхгүй, одод унан, тэнгэрийн бүх хүчин сэгсрэгдэх болно гэж. За энийг бол бид нар харах үзэг байна. Нар хараахан харахгүй байна. Эдгээр бид нар утаатай хотод амьдардаг ч гэсэн. Мөддөө харахгүй шиг, харахгүй юм шиг байгаа юм. Сарч бас гэрлээ өгөхгүй болоогүй. Илчт ном дээр нарны 3/1 нь хаг үсэрнэ гэсэн. Сарны 3/1 нь хаг үсэрнэ гэсэн. За тэрийг бол бид нар хараахан хараагүй. Тэгэхээр энэ юу? Ирээдүйд болох нь шүү дээ. Тэгээд хүний хүү ирнэ гэсэн. Энэ бас ирээдүй. Хүний хүү ирэх болно. Бид рүү 2 цаг ярьсан гэсэн тийм. Нэгдүгээрт нь болохоор та нар эдгээр зүйлс болоод ирэхээр эцсийн цаг ойртож байгаа юм байна гэдгийг аяндаа мэднэ гэсэн. Харин хүү хизээ ирэх вэ гэдгийг хэн ч хэлж мэдгүй. Эцгэл ганцхан мэднэ гэсэн. Гэхдээ та нар сонор сэрэмжтэй байгаарай. Бид нар эцэгтэйгээ хамт амьдраад тэр аавга тэргүүн дахилчтай хамт амьдраад ариун сүнсээр удирдуулж байхад бид нар түүний тэр гинэд орж ирэхэд бид нар цочиж болно. Гэхдээ бид нар айх. Яагаад гэвэл бид нар буруу юм хийж чад баригдсан хүмүүс шиг байхгүй байхгүй. Бид нар зүгээр л цочно. Би цочно гэдэгт бол итгэж байгаа. Тэгтэл яа ингээд ирэх байсан юм уу? Бид нар дэгдэг штэ тий. Ингээд хүрээд ирэх байсан юм уу? Гайхалтай цаг байх болно. Бидний эзний ирэлт бол бид нар сонор соргог байх юм бол энэ үнэхээр бидний галзуур болно заа. За одоо бид нар хаана байна гэж урам жишээ үзүүлэгчдийн тухай ярьсан. Нар харанхуйч сар гэрэлтэхгүй, одод унаж тэнгэрийн хүчнээс сэгсрэгдэн тэгээд хүний хүү ирнэ гэсэн. Бид нарыг одоо элчт номон дээр 7 бүрээдэлт гэж байгаа, 7 одоо гамшиг гэж ярьж байгаа. Бурхны хаанчлалд бууж ирэхийн тулд бүх хүчнүүд сэгсрэгдэнэ. Бурхны хаанчлалд бууж ирэхийн тулд бид нар батжсан байх хэрэгтэй, бид нар бэлтгэгдсэн байх хэрэгтэй, бид нар сургагдсан байх хэрэгтэй, бидний доторх төвшин хангалттай болсон байх хэрэгтэй. Яг тэр бэлтгэл үе дээрээ бид нар явж байгаа. Яг тэр 20 жил дотор бид нар явж байгаа. Тийм учраас энэ 20 жилийг та битий тэгж нөгөө одоо хүнийхээ ёсоор бодоорой. За энэ 20 жилд чи 5 цас хураагаад байгаа. За энэ 20 жилд чи 5 ардан байртай болоод байгаа. За энэ 20 жилд чи би чинь зүгээр хүүхдүүдээ бүгдийг гадаадад яваа сураа. Тэгхийн тулд биш. Тэр гамшигын он жилүүдэд та хэвээр бэлэн байхын тулд яагаад гамшиг вэ? Хаач тэнгэрүүд бууж ирж шээ. Тэнгэрүүд бууж ирж тэр чинь ирвэхээ биш, тэр чинь одоо хун шууны сүрэг биш шүү дээ. Сайхан ингээд буугаад ирдэг.
Хаанчлан шүү дээ таньнэ. Одоо тэнгэрүү зайлмал газар алга болно. Одоо мэдхгүй одоо ерөөсөө юм болно гэж байгаа шүү. Тэгтээ айх хэрэггүй. Яагаад гэвэл бидэнд бурхан запас болж 20 жил өгсөн. Бэлт. Тэр энэ 20 жилд үндэстнүүдээ бэлтэг болгоо би бүр бат мэдчихэв. 20 жилд тэр үндэстнүүдийг бэлтэг болгоо. Хорогдох газруудыг тэр бэлэн болгоо. Хүчрэх хүмүүсийг тэр гаргаж ирнэ. Тэгээ бүх юмыг бэлэн болгоо. Хизээж тэр бэлтгэлгүйгээр бидийг хаашаач авах. Тэгээд цаг хугацааны нэг гайхалтай амлалтыг өгсөн байгаа бурхан. Өөрийнхөө ариун хүмүүсийн төлөө тэр цаг хугацааг богиносгосон юм байна. Өнөөдөр бидний амьдралд ч гэсэн та хоёр хүнд хэцүү тоолоо явдаг шин. Энийг мөнхөд үргэлжлэх юм шиг битгий бод. Удаан үргэлжлэх. Хэрэг та түүний хүн мөн л бол. Хэрэг тэр таны бурхан мөн л бол. Тэр таны төлөө тэр хугацааг ч богиносгож байна. Та буруу юм хийгээд зовсон ч гэсэн. Та үнэхээр түүнлөө хашгирч чадвал. Одоо буруу зүйл хийчихэл тэрийг хараагаад байхгүй. Нэгэд өнгөрсөн заа юу? Өнгөрсөн март. Ойрох одоо тэрийг одоо нэгэд хийцээ бид нар яаж чадахгүй мөн үү? Харин би буруу юм хийсэн үнэн аа. Үнэхээр агуу нэгүс дээр намайг өршөөгч. Та энэ цагийг богиносгох болтугай. Та миний төлөө, та өөрийнхөө нэрийн төлөө, та өөрийнхөө хаанчлалын төлөө. Та намайг үнэхээр энэ цагийг богиносгож өгнө. Тэгээ та намайг хүчрхэгжүүлэх, та намайг ухаантай одоо сар уус одоо юу төлөвшсөн болгох хугацаагаа та илүү уртсан. Амен. Миний зүрийг үлдэх цаг маань илүү урт болох. Амен. Миний зөв шийдвэр гаргах цаг маань илүү урт болох. Та харин энийг уртсгаж өгнө. Та намайг бэлдэх цагаа хангалттай байлгаж өгнө. Бид нар түүний хүслийн дагуу ингэж залбирах юм бол тэр бидний ажиллана. Харин бид нар тэрийг хараад тэгэхэд би шат юм идэгсэн. Тэгэхээр чи надтай уулзаад шат юм уулзсан байхгүй. Тэг чи бас хажуугаас юу гэдэг вэ? Ингээд хоошоо хараа нэрүүлгээд бид нар ерөөсөө юу ч уртс богсохгүй. Харин зовлонныхаа өдрүүдэд болон юм л байна. Зүрх сэтгэл маань маш их тарамдна. Хүчгүй болно. Хүчгүй болох тусам хүчрхэгжүүлэхэд чи улам их хугацаа авна. Тэг учраас өнгөрсөн бүх юм өнгөрсөндөө үлдсэн. Би буруу зүйл хийсэн. Гэтэ энэ маань миний бүхий л өнгөрсөн бүхий л эрх амьдралын маань зовлон болох ёсгүй юм аа. Гүйцээ ингээд дуусах ёстой. Би цаашаа алхмаар байна. Би өнөөдөр байгаагаа биш. Би тэр дээгүүр хармаар байна. Тэр дээр байгаа зүйлсийг хармаар байна. Эх 20 жил бидний хүнний бүрт юу бэлдсэн байгаа вэ? Эх 20 жил та биднийг яаж хүчрхэгжүүлэх болоо? Таны сургалтууд яаж идэвхчих болоо? Таны сургалтууд яаж намайг бүр ингэж эвдэх болоо? Бүр задлах болоо? Миний оюун санааг яаж задлах болоо? Миний зүрхийг задлах хэрэгтэй. Би нэг хэдийг ч уучлах чаддаггүй, тэгэл хэд ч юугаач өгч чаддаггүй нэг тийм хачин атгах баймааргүй ш. Эх 20 жил үнэхээр та бидний төлөө агуу ажлуудаа хийсэн байна. Тэгээ бидний хараа, бидний нүд өнөөдрийн амьдрал дээр үнэхээр амтмааргүй байна. Өнөөдрийн амьдрал чухалч гэсэн. Түүнээс ч илүү ирээдүй бидний хүлээж байгаа. Маргааш илүү чухал. Хэрэг бид нар өнөөдөр зүвийг үйлдвэл маргааш бидний зовлон үнэхээр буруу үйлдснээс үүдэх зовлон гэж байхгүй байна. Хайртаа та хотын сүмийн хүмүүст, энд зогсож байгаа хүмүүст, биднийг сонсож байгаа хүмүүст бидний зүрхний нүдүүдийг улам нээж өгөх болтугай. Бидний зүрхний чихүүдийг та нээж өгөөч. Тэгснээрээ бид нар ирэх он цагуудад болох зүйлсийг энэ үндэстэнд бэлдсэн таны юр бусын хувь тавилан харахыг хүсэж байна. Хайраар баян аамин. Ариун эцэг минь төгс бурхан минь. Үнэхээр та бидний харааг өөр дээрээ бүрэн чиглүүлсэн байна. Бид нар өнөөдөр хүний ажил, хүний хөдөлмөр, хүний хийсэн бүтээсэн, хүний бий болгож байгаа бүхэл зүйлс дээрээс хараагаа танилуул чиглүүлэхийг хүсэж байна. Та бидний үнэхээр эзлээч. Та бидний үнэхээр эзлээч. Та биднийг үнэхээр өөр юм болгож аваач. Та бидний дотор биш, бид нар таны дотор орохыг хүсэж байна. Ариун сүнс та миний дотор биш, би таны дотор орохыг хүсэж байна. Зөвхөн тэр газар бид нар хүчрхэгжиж, сургагдаж таны хүүгийн мөн чанар илэрхийлэх боломжтой. Иесусээ бид нар таны бичсэн үгсийг уншиж хахад
таны бичсэн үгсийн дотроос та ярих болтугай. Өөрийн нууцуудыг та бидэнтэй хуваалцах болтугай. Та зөвхөн пасторудтай нууцаа хуваалцсан гээгүй. Та өөрийг чинь хайрладаг хиндэж та энэ өдрийн хүртэл далтсан бүхнийг гаргаж өгөх бэлэн билээ. Та үнэхээр тийм ажиллаж байгаа. Та тэгж ажиллахыг ч хүсэж байгаа. Харин бид хэрхэн хэдий ч нэ хэр хэмжээгээр хүсэж байна вэ гэдэг маань чухал болоод байна. Айлтаа та бидний дотор сайн хүслүүдийг дүүрэн хийгээрэй. Таны сайн хүслүүдээр бидний зүрх сэтгэл дүүрэгдэх тусам бидний хүслүүд шахагдсан зайлуулагдах юм аа. Та бас сайн бурхан бөгөөд таны хийх бүх зүйл сайн, таны товсон хугацаа сайн, таны бидэнд бэлдсэн ирээдүй сайн, энэ үндэстэн товсон хувь тавилан сайн юм аа. Юу ч болж ирсэн гэсэн та сайн бөгөөд та хизээж сайн хിവэрэл байна. Амен. Бид нар үнд итгэж байна. Та хизээж бидэнд хорон мог төлөвлөлтгүй. Харин хүмүүс биднээсийн атгад буруу санаа, биднээсийн мэхлэгдэх дуртай зүрх сэтгэл, бидний буруу гүйддэг үйлдэлүүд маань энэ ертөнцид маш их гайг авчирдаг. Ям учраас хайртайгаа бид нар ирээдүйгээ, бид нар өөрсдөө бид нар хүүхдүүдээ, тэдний хүүхдүүдийг, тэдний хүүхдүүдийг, бид нар энэ хотыг, бид нар энэ үндэстний ирээдүйг танд даатгаж байна. Энэ үндэстний ирээдүйн алдар нь өнгөрсөн алдараас нь ялгуулсан бадрангуй гэрэлтэй байх болно гэдгийг би Есүсийн нэрээр тунх гэж байна. Энэ үндэстэн хизээж дахиж өнгөрсөн алдраараа гоёхгүй, өнгөрсөн алдраараа бахархгүй, өнгөрсөн алдартаа найдахгүй. Учир нь ирэх ирээдүйн үнэхээр бадрангуй байх учраас. Энд өнөхөр баярлалаа. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен.